Сайн байцгаана хүмүүс үзэгчтэй та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Монголын Талиалчдын үндэсний холбооноос 5 дахь их хурлаа хийх чагаар зориулаад бид бүхэн одоо Монголын газар тариалгын салбарт одоо ажиллаж байгаа хамгийн голлох одоо мэргэжилтүүдийг урьдчилтэй одоо энэ Монголын газар тариалгын цаашдаа ирээдүйд хэрхэн хөгжих вэ? Энэ системийн тогтвортой байдлыг хэрхэн хангах вэ гэсэн сэдвээр ерөнхийдөө ярилцлага өргөнүүлж байгаа. Энэ удаа бид нэр Монгол ногоо төслийн зохицуулагч Төр Мандах гоотой одоо ярилцахаар уулзгаар ирсэн байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За та сайхан аварж байна уу? Сайхан аварж байна. За хавар гэдэг чинь одоо энэ газар тариалгын салбарт байгаа хүн болгоны хувьд бол яг толгойн дотор бүх төлөвлөгөө бууж байдаг тийм. Дээрээс нь өнгөрсөн жилийнхаа олд амжилтыг алдаан эрсдлийг бас дүгнжээдэг цаг үе. Тэгэхээр би танаас хамгийн ихний асуултыг асуух гэж байгаа энэ юу вэ гэхээр Монголын энэ газар тариалгын салбарт яг энэ үр сорт ген фондтой холбоотой тийм нөхцөл байдлаар та нэг товчхон дүн шинжилгээ хийгээд одоо бид нэр яг ямар цаг үеийг даван туулаад ямар одоо нөхцөл байдал дээр хичгээд байгааг үзэгчтэй нэг товчхон таамаглаад хэлэхгүй. За тэгэхээр өнөөдөр бол би нэг хүнсний ногооны үр сортын бодлого салбарын чиглэлээр товчхон яриа. Тэгэхээр хүнсний ногоо гэдэг бол Монголд бас шинэ термин. 1959 онд Атрын анх дугаар аяа эхэлснээс хойш одоо нэг улсын нэгдэл сангийн аж ахуйнууд байгуулагдаад энийг түшиглээд одоо ногооны бригадууд баригдаж анх тариалт эхэлж байсан. За ихэнх үедээ бол Оросын холбооны улсын сортуудыг үрийн импортоор оруулж ирж тариалт хийж байсан. За тэр үед бол одоо шинэ термин байсан учраас тариалахаас гадна баг иргэдэд нөгөө яаж хүнсний ногоог хоол хүнсэндээ хэрэглэх вэ гэдгээс эхэлж бас одоо хэрэглээнд нь шинэ дадал суулгаж байсан л да. Гэхдээ цөөн төрлийн хүнсний ногоо тариалж байсан. Энэ 60-аад оноос 63 оноос эхэлсэн байдаг. Дархны эрдэмтдийн хүрээлэн дээр түшиглээд хүнсний ногооны сорт судалгаанууд явагдсан. Ингээд одоо эхний сортууд бол 70-аад оны ихээр нутагшиж эхэлсэн байдаг. За энэ ажил нөгөө төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгтай социализмын үед бол нэлээд эмх цэгцтэй энэ улсын эрдэмтдийн хүрээлэн дээр захиалгаар өрийн үйлдвэрлэдэг. Энийг нэгдсэн журмаар аймаг сумдын улсын нэгдэл сангийн аж ахуйнууд захиалгаар одоо түгээлт борлуулалтыг хийдэг байсан учраас энэ тухайн үед бол энэ салбар бол нэлээд хөгжсөн одоо үеийн борлуулалт мөнгө төгрөг хөрөнгө оруулалтын хувьд санаа зовх юмгүй байсан. За 90-ад он гараад энэ зах зээлийн нийгэм шилжснээс хойш энэ хүнсний өрийн аж ахуйн систем тэр дотроо хүнсний ногооны өрийн аж ахуйн систем их хүнд байдал болсон. Улсаас захиалга өгөхөө байсан хөрөнгө оруулалт нөгөө эрдэмтдийн байгууллагууд төсөв хөрөнгө нь бага болсон. Ингэнгүүт тэнд одоо үр үйлдвэрлэл явагдах байсан. За ер нь бол хүнсний ногооны үр үйлдвэрлэл бол одоо төмс буудаа хоёртой харьцуулахад нэг өөр онцлогтой. За төмс буудаа хоёр бол одоо нэг л төрлийн тархинлаа шүү дээ тийм ээ. Тийм учраас энэ одоо сортын бодлого болоод өрийн аж ахуйн системийг бол авч явахд хялбар байдаг. За хүнсний ногоо гэхэд бол бид нар одоо яг Монголд хэрэгжилж байгаа хүнсний ногооны нэр төрлөг бол 40 гаруй нэр төрлийн хүнсний ногоо хэрэгжилж байна. Эндээс их бага хэмжээгээр тариалж байгаа нь 30 гаруй нэр төрлийг тариалж байна. За яг одоо дотоодынхаа хэрэгцээг нэг 80-аас дээш за 100% хангах хэмжээнд тариалж байгаа тархимл бол нэг 8-9 нэр төрлийн тархимл байна. Үрийн үйлдвэрлэж байгаа тархимл бол бас цөөх. За нэгдүгээр онцлог нь. Хоёр дахь нь болохоор хүнсний ногооны үрийг бол одоо төмс буудааны өр шиг хаасайгүй үйлдвэрлэж боломжгүй байдаг. Энэ одоо хөрс цагаараа онцгой нөхцөл шаарддаг. Дусааны хангамжтай илүүтэй, за намартай хорвороо багтай газруудад ихэвчлэн одоо хүнсний ногооны үйлдвэрлэдэг. Тэгэхээр манай судлаачид өмнө нь энэ чиглэлээр одоо маш сайн ажилласан. Тэгээ хүнсний ногооны өрийг хаана ямар газар ямар тарин хүнсний ногооны өр үйлдвэрлэж болох вэ гэдгийг үндсэнд нь тогтооцсон байж байна. За тухайлбал одоо энэ төвийн бүстэй зөө хараа дархан орчимд эрдэмтдийн хүрээлэн өөр дээрээ урт сонгоны өр шар манжин хөрөн манжингийн өрийг үйлдвэрлэж улсын хэрэгцээг хангаж ирсэн. Зөө хараа дээр бол саримсны өр гаргаж ирсэн, байцааны өр гаргаж ирсэн. За гуат ургамл гэж одоо дулаан сүр ургамл гэж ярьдаг. Одоо дулааны нийлбэрийг шаарддаг тархимлууд байж байна. Энэ дээр өргөс тэмх тарвас амтд тухай гэдэг. Энийг бол Баян хонгор аймгийн ихэн гол ийм одоо Баян бүрдэд гаргаж ирсэн, Ховд аймагт гаргаж ирсэн, Дорногов аймагт бас гаргаж байгаа.
За ийм одоо говийн бүсийн дулаан газруудаа нэг гаргаад. За ихийн гол тус мөн энэ өргөс тэмхээс гадна бас улаан зоолын үрийг гаргадаг. За дараа нь одоо манай хамгийн гол одоо хүнсний ногооны өр үйлдвэрлэлийн хэсэг бол усын улаан гол. Энд бол одоо шарлуун, шар манжин, хөрөн манжингийн үрийг үйлдвэрлэж улсын хэрэгцээг бүрэн хангаж байна. За дээр нь тодорхой хэмжээний захиалгын дагуу электив болон дунд орон бусдаа сортын байцааны одоо нутагсан сортын өр гаргаж байгаа. Бага хэмжээнд төл сонг нь гаргаж байна. Ийм байдлаар энэ үрийн аж ахуй бол үндсэндээ тэгээд цомхон цөөхөн газар явагддаг. Ерөөсөө төвлөрсөн хэдхэн газраа цагааны нөхцөл нь аягүй сайн таарсан байдаг байна шүү дээ. Урд нь судлагдаад энэ төрлийн таримлыг үрийг үйлдвэрлэхэд энэ хөрс цагуурын нөхцөл нь илүү тохиолсон энэ газруудаас үйлдвэрлэл нь явагдаж байгаа. За тэгэхээр энэ дээр нэг зүйлийг тодруулж хэлэх гэсэн. Үр сортын одоо энэ үржүүлэх, судлах гэдэг бол өөрөө бас агрикологийн энэ салбар дотор генетикийн тусгай нэг чиглэл болоо явчихж штэ тий. Тэгэхээр яг энэ чиглэлд Монгол улсад нэмэгдсэн мэргэжилтнүүд нь хэр олон байдаг юм бэ? Одоо ерөнхийдөө бол яг одоо үйл ажиллагаа явуулж байгаа газар бол гол төв нь бол Давхны орон гац тариалангийн үрэлэн баг шиг байна тий. Тэгээд одоо яг энэ цаашдаа энэ одоо хүнсний ногооны өр үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхэд манай яг энэ чиглэлийн мэргэсэн боловсон хүчнийг хичнээн хүн одоо жишээлбэл хэрэгтэй байх бай. Тэгээ энэ ер нь бол таримлын одоо өргөлжүүлгээс эхлээд одоо сортоо сонгох нь чухал. Өөрийн орны хөрс цагуурын нөхцөл дасан зогтсон болцсон бүрэнг үүсэж ургацах ийм сортуудыг сонгох зорилготой. Мэдээж хэрэг дараагийн шаардлага бол одоо ган хүйдэн тэсвэртэй, өвчин хортон тэсвэртэй гэдэг ингээд урт хугацаанд хадгалагддаг гэдэг энэ сортууд бол байна. Энэ чиглэлээр орно. Тэгэхээр манайд бол энэ сорт сортын салбар бол 63 оноос эхэлсэн байдаг. Эхлээд бол Эрдэмсгийн хураалтанд хийгдсэн. Дараа нь Төв аймгийн Борноор, за энэ Улаанбаатар хот орчимд одоо хүнсний ногооны төм сүнсний ногоо хөлөмжийн сорт судалгааны улсын сорт сортын салбар гэж байгуулагдсан. Энэ дээр энэ сорт дархны орхон сум дээр бас байдаг байсан. За энэ явж байгаад 90-ад он дээр ингээд сорт сорилтын салбар бол үндсэндээ байхгүй болсон. Улсын төсвийн санхүүжилт байхгүй болохоор энэ зогссон. Тийм болохоор энэ 90-с 2000 одоо 5-6 он хүртэл бол үндсэндээ бол том сүнсний ногоон сорт судалгаа бүрэн зогссон байсан. Энд юу тариалагдсан гэхээр одоо тэр 60-70-ад оны үед нутагсан цөөхөн төрлийн тухайлбал одоо шар манжин дээр ихэд шведский жолтой, шарлоон дээр одоо шантена 2461, хөрөн манжин дээр бордо 230 цагаад энэ сортууд бол одоо 50 гаруй жил одоо таригдчих. Өнөөдрийг хүртэл таригдчих. Зарим сортууд нь одоо сонгоны Бисоновская, Стригуновская гэх сортууд, нутагсан сортууд байсан. Энэ нөгөө өр үйлдвэрлэлд байхгүй болоод бусад улс оронд энэ сорт ч одоо хуучрын шүү дээ. Тийм ээ шинээр селекцийн шин сортууд гарна. Ингээд тухайн орондоо өр үйлдвэрлэгдэх учраас энэ бол ингээд одоо үйлдвэрлэл дээр байхгүй болж байгаа жишээ. Энэ үрээс хамаарат. За ингээд энэ ажил бол ингээд урсгалаараа яваад үндсэндээ бол шин сорт оруулж сорт нутагшуулж чадахгүй явсаар байгаад 2010 онтоос золгосон. Тэгээ бид нар бол 2005 оноос эхэлж Монгол төмс хөтөлбөр хэрэгжүүлсэн. Манайх бол энэ төслийг хэрэгжүүлэн Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилттэй хүнсэд аж ахуй хөнгөлөлтөөрийн яамны захиалгатай. Тэгээ Монголын хөдөг шинжилгээний лабораторид холбогдсон төрийн бас байгууллага хэрэгжүүлж байгаа төсөл. За энэ төслийн хүрээнд бид нар 2005-аас одоо 12 он хүртэл төмсний сорт судалгааг явуулсан. За эндээс одоо бид нар Голланд, Герман, Оросын холбооны улс, Америк, Канада, Хятадаас ч гэсэн одоо сортууд оруулж судлаад нийтдээ 7 сортыг бид нэр одоо нутагсан сортоор оруулж одоо үрээ аж ахуйн чиглэлээр ингээд явж байгаа. Энэ хөр бол одоо энэ чиглэл нөгөө нямжээр хачаас би нэг ингээд гаргаж. Хүнсний ногооны сорт судалгааг бид нар 2012 оноос эхэлсэн. 2012 оноос нийтдээ бид нар энэ Голланд, Герман, Оросын холбооны улсаас нэг 12-3 нэр төрлийн 80 гаруй сортыг оруулж явж байгаа судалгааны ажлыг Эрдэмсгийн байгууллагатай хамтарч хийсэн. Энэний үр дүнд бол одоо шинэ сортууд 13 оноос эхэлж одоо нутагсан ирээдүйд шинэ сортууд одоо нэлээд гарч ирж байна. За өнөөдрийн хүртэл бид нар нийтдээ нэг 20 гаруй одоо сортыг нутагшуулж байна. 13 нэр төрлийн хүнсний ногооны 20 гаруй сортыг нутагшуулж байна. За нэг 26
гибрид сорт гэж ярьдаг одоо сүүлийн үед эпник тийм энэ гибрид сортыг бас ирээдүйдээ нутагснаар батлуулаад үрийн дотооддоо үрийг үржүүлэх боломжтой тархинуудын үрийн дотооддоо үржүүлээд тэр гибрид үр бол Монголд үйлдвэрлэх боломж байхгүй нөө селекцээр гаргадаг учраас энийг тухайн сортыг гаргасан одоо Голландын Бэйо гэж дэлхийн үндэсний ногооны үрийн 40% хангаж байдаг том одоо селекц үрийн аж ахуйн компани гэж байна. Германы Satimex гэж мөн том компани байна. Оросын холбооны улсын үндэсний ногооны селекц үрийн аж ахуйн хүрээлэн гэж байдаг. Энэ гурваас голлож бид нар сортууд авч байгаа. Сүүлийн үед бол Азиас бас Солонгос талаас бид нар сортууд оруулж судалгаанд оруулж байгаа. Энэний үр дүнд бол одоо тархинлуудын нэр төрөл олшилсан. Энэ дээр тариалагддаг одоо баталгаатай Монгол орны нөхцөл дасан зохицож ургацаа бүрэн өгч чадах сортуудыг ингээд модгшуулаа явуулж байгаа учраас сүүлийн үед бол үндэсний ногооны одоо ургац тариалах талбай нэмэгдэж байна, ургац нэмэгдэж байна. За хүнсний ногооны үрийн аж ахуй одоо яг ямар байдлаар явж байгааг бол уул нь бол одоо энэ чинь нөгөө сорт судалгааны ажил бол төрийн хувьд хийх ажил л да. Гэтэл энд нэгэд улсын сорт цорилт ялангуяа төмс хүнсний ногооны сорт цорилт салбар гэж байхгүй учраас энэ Монгол төмс хөтөлбөр Монгол ногоо төслийнхээ хүрээнд бид нар эрдэмтгийний байгууллагуудаар түшиглээд энэ сорт судалгааг явуулж байна. За цаашдаа энийг яаж тогтвортой явуулах вэ гэдэг бол өөрөөсөө бол төсөл дууслаа. Тэгэхээр ч одоо бид нар дэмжлэг байхгүй болчихсон тийм учраас бид нар энэ бол улсын сорт цорилтын салбарууд байгууллагдаасаа гэж бодож байгаа. Энэ дээр тодруулж асуух юм л да. Жишээлбэл 2016-аас 19 оны төслийн 1-р шатанд бол тухайн үед 5 сая франк буюу 8.8 тэрбум төгрөг тавигдчихсэн юм байна тийм. Одоо 2-р шат бол эх жил 2023 онд дууссан. За тэгэхээр 3 жилийн хугацаанд нэг 9 орчим тэрбум төгрөг тухайн үед тавигдчихсэн бол одоо үүнийг 23 оноос цаашаа 2030 он хүртэл үргэлжлүүлээд явхад хэдийн хэмжээний одоо хөрөнгө оруулалт хэрэгтэй вэ? Энэ хөрөнгө оруулалтыг бол яг засгийн газар шийдэх хэрэгтэй нэ эргээгээд бидний эсвэл энэ зах зээлээс хөрөнгөний зах зээлээс босгох эсвэл энэ гадаад их усруудаас босгох хэрэгтэй. Та аль нь үр дүнтэй гэж байна? За сорт судалгаан дээр бол ийм ажил байгаа. Бид нар одоо ингээд нэг өсөндөө төрийн бус байгууллага, эрдэмтгийний байгууллагатай хамтраад одоо гадны төслийн санхүүжилтийн дэмжлэгтэйгээр явж байна шүү дээ тийм ээ. Гэхдээ одоо бүрэн явж байгаа гэж бас хэлж чаддаг. За энэ хүрээнд бид нар өнгөрсөн оны 10 сард тархимл оргилын өр сортын тухай хууль гэж батлагдсан. Энэ хуулийн хүрээнд бол одоо энэ сорт цорилтын салбаруудыг энэ бүс нутгуудад байгуулах хэрэгтэй гэдэг одоо заалт орсон байж байна. Тэгэхээр энэ хууль 22 оны 1 сарын 1-ээс одоо энэ жилээс мөрдөгдөж эхэлж байгаа учраас энэний хүрээнд төр засгаас тодорхой арга хэмжээ аваад төмс хүнсний ногооны сорт судалгаа явуулдаг ядаж энэ төвийн бүстэй 1-2 салбартай болох хэрэгтэй. Энэ төрөө санхүүжээд явдаг. Энд одоо хүнсний аж ахуйн үйлдвэрийн яам дээр өр сортыг хилчис гэж байна. Эндээсээ гадаад дотоод орнуудтай холбоо бариад энэ шин сортуудын захиалгын дагуу аваад эндээ судалгаа хийгээд ингээд энэ ажил бол төрийн санхүүжилтээр цаашаа явахад бол тасралтгүй явах боломжтой. За хэрвээ төр байгуулж чадахгүй, энийг санхүүжүүлж чадахгүй бол энэ олон улсын байгууллага энд төсөл хөтөлбөрүүдэд газар тариалан салбарт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүд дээр одоо санал тавиад тэгээд одоо энэ Монгол ногоо төслийн хүрээнд хийгдсэн ажлыг бас таслахгүй аваад явах боломж бий. Бид нэр энэ Монголын хөдөөшинлөгийн баримтын холбоо гэдэг бол үндсэндээ Монгол даяар салбараа байгуулсан. Одоо бид нар 35 сум салбартай энд 1480 гишүүнтэй. 1480 гишүүн бол дан төмс хүнсний ногоо тариалдаг иргэд аж ахуйн гэж хоршоо байгаа. Тэгэхээр энэ ажлыг бол бид нэр хийж болно. Хамгийн гол нь санхүүжилтийн хувьд төрөөс юм уу эсвэл олон улсын байгууллагаас тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг байхад л аваа явчих боломж л. Би энэ дээр тодорхойлж өгөх гэдэг нь нөгөө яг мэрэгсэн тэр селекц ажлыг хийх тийм генетикийн чиглэлээр одоо мэрэгсэн боловсруучч манад их хангалттай байгаа. Одоо ингээд яг хөө бусад ингээд газар тариалан янз янзын салбаруудтай асуудал явахлаа нөгөө нэг агрономын дутагдaltaч гэдэг юм хүмүүсийн асуудал ирдэг л да. За энэ дээр бол за селекц генетикийн нэрээр ажилтан бол эрдэмтгийний хүрээлэн дээр байгаа энэ хэмжээндээ бол болчихно. Яагаад тэгэхээр бид нар бол одоо яг хүнсний ногоон дээр бол шинэ сорт гаргах селекц ажил хийхгүй байна. Гадаад оронд гарсан энэ одоо өндөр үр ашимтай, тийм ээ ургац аримтай, эсвэл хадгалтанд таадаг ийм сортуудыг оруулж ирж Монгол орны нөхцөлд турших ажлыг энд бол агроном байхад агрономчид аль нь хийж байна. Тодорхой эрдэмтгийний байгууллагаар юм одоо тэр өөр сортын албаар батлагдсан
арга зүй байх хэрэгтэй. Энэ арга зүйн дагуу туршлага тавиад эндээс сордоо шалгаруулах ажлыг бол хийхэд бол боловсон хүчмэл дутагдана гэж болж би үзэхгүй. Харин хэн хийх үү санхүүжилт нь хаанаас авах вэ гэдэг нь гол асуудал. За яг энэтэй зүгээр хэлэхэд бид нар сүүлийн үед энэ орж ирсэн зарим сайн сордуудыг бас энэ дурдж хэлэхгүй бол. Ягаад гэвэл сорд бол тухайн энэ салбарыг баг эргэлтэнд одоо заримдаа бол одоо энтгэх жишээлх нь буудаан калинсоно гэдэг сорд гарахад л одоо ногоо хөвсгөл боллоо гэж ургацсан одоо улсын хэмжээгээр ургацсан одоо баг 2 дахин нэмэгдсэн тохиол байдаг. Энтэй адилхан хүнсний ногоон дээр ийм зүйлүүд байна. За тухайлбал одоо бид нэр манай Монгол ногоо төслийн хүрээнд оруулж байсан Hurricane F1 гэж одоо дунд орон болцтой хадгалалт бас сайн даадаг байцаа байна л да. Энэ сортыг шалгаруулахаас өмнө бол манайд одоо Оросын сортуудыг тариад тэгээд нөгөө хадгалт даадгүй учраас шинэ жил болоод нөгөө байцаанд цайгаад ялзраад ингэдэг учраас он гараад хятадаас импортын байцаа зөөдөг байсан. Тэгэхээр энэ Hurricane F1 гэдэг сортыг бид нар оруулж ирж нөгөө шалгаруулад нутагшуулад одоо үрийн тэр Голландын BA компаниас манай төрийн бас байгууллага оруулж ирээд ногоочны захиалгаар оруулж ирээд өгч ин л да. Бид нар бол өнөөдөр хашигаараа үзгээр бөөнийх нь үнээр өгч байгаа. Энэ төвшөнд ингээд тариалахад энэ сорт бол 10 сард ихээр хурааж аваад хадгалахад 5-6 сар гаргахад яг сайхан хатуугаар ногооноор байдаг. Энэ байцааг одоо тариаснараа нэгдүгээр ногоочд орлого нэмэгдсэн. Өмнө нь бол одоо нэг байцаага тариасан байцаага 1 кг-ын 500 өгдөг байсан бол энэ байцааг хадгалаад он гаргаа зарахад л 800 тэгээд цаашаа 1200 кг тэгж өгдөг болсон. Орлого нэмэгдэж байна. Хоёрт нь бол нэгэнт дотоодоос хадгалсан байцаагаар хэрэгцээгээ хангаад ирэнгүүт гаднаас импортоор ордог. Байцаа бол болсон. Одоо бол үндсэндээ бол байцаа импортоор орохоо боллоо. Бүрийн байцаа шүү дээ. Навчт ногоо босод ногоо бол өөр асуудал. Энэ жишээл нэг сорт гэхэд ийм эргэлт тавьж байгаа байхгүй. Энэ хэмжээгээр одоо бидний яг төсөл эхлэхийн сорт орж ирэхээс өмнө тооцож яснаар жилдээ 35-аас 40 мянган тонн байцаа импортоор ордог байсан байна. Одоо энэ хэмжээгээр энэ импорт зогсноо гэдэг чинь бол нөгөө валют тэмнэгтэн тийм ээ гадагшаа орсон. Валютаас гадна байцаа ч өөрөө уран хамгаалсан байц хамгийн шаарддаг танилуудын нэг үү? Энэ нь байцаа бол ургамал хамгааллын бодис шаардна гэхээсээ илүү хэрэглэхдээ зөв арга барилаар хэрэглэх ёстой гэсэн ойлголт байдаг. Ягаад гэвэл байцаа чинь бол нөгөө шинээрээ шууд хэрэглэгдэх боломжтой гадаргуу дээр одоо ургамал хамгааллын бодис цацагдах боломжтой байдаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол хүмүүс нэг зөв хэрэглүүл энд асуудал байхгүй гэдгийг ойлгох хэрэгтэй байдаг. Тэрнээс ерөөсөө л ургамал хамгааллын бодис хэрэглэсэн л болохгүй гэдэг ойлголт байж болохгүй. Ягаад гэвэл ногоочхон ургамлаа хамгаалахын тулд тэр хог ургамлыг ургуулахын тулд гербицид хэрэглэнэ. Хортон шавьжид дүүсгэхийн тулд инсектицидтэй хэрэглэдгээр хэрэглэнэ тийм ээ. Өвчин гар бол бас фунгицид хэрэглэнэ. Гэхдээ энийг зөв хэрэглээр юу байдаг вэ гэхээр жишээлбэл гербицид. Энэ бол ургалтын их үед хэрэглэгддэг учраас энэ бол одоо байцаагаараа дамжиж хүний биед одоо аюултай хорнолоо үзүүлэх нь бага байдаг. Задарна. Ер нь бол ихэнх одоо 3 дугаар ангилын одоо пестицидүүд бол 28 хоногт задраад аюулгүй болдог байхгүй. Тийм болохоор байцаан дээр юу гэж анхааруулдаг юм бэ гэхээр байцааг хураахаас өмнө 28 хоногийн дотор аливаа нэгэн хэмжээ бодис цацж болохгүй л гэсэн. Энэ нь одоо илгээх нөгөө яг талбай дээр аж ахуй эрхэлж байгаа новчтой нэг зохистой дадлаа дагаж мөнгөтэй холбоотой асуудал яваад явж байна. Тэр хүмүүсийн цаг хугацааны зохион байгуулалт. Тэгээ яг энэтэй холбоотой манай Монгол ногоо төсөл энийг 19 онд энэ бол 12 онд хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэх ёстой гэдэг хүнсний тухай хуулинд орсон байдаг юм байна. Тэгээд нэг дүрм журм юм гарахгүй явсаар 19 онд бас. 19 онд манай төслийн хүрээнд энийг энэ төмс хүнсний ногоо жимсгэнд хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэх хялбаршуулсан журам гэж батлуулаад эннийхээ хүрээнд 2021 онд одоо нийтдээ нэг 45 иргэн аж ахуйн хоршоонд энэ хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлж одоо баталгаажуулалтын аудит хийж баталгаажуулалт хийгээд хэрэгжлэгийг нь олгож чаддаг. Цаашдаа энийг бид нар энэ 22 онд бол нэдэд их дэлгэрүүлэх ялангуяа ганц төмс хүнсний ногоо гэхгүйгээр одоо уртаар эрхэлдэг, жимсгэн эрхэлдэг аж ахуйн нэгжүүд төрөл энийг хэрэгжүүлэх чиглэлээр төрийн бас байгууллагуудтай хамтарч ажиллая гэсэн ийм бодолтой байна. За үр сурч дээр би танаас нэг юм тодруулах гэсэн юм. За нэг хэрэглэгч талын хэрэгцээ шаардлага тэгээд бас нэг тогтсон ойлголт гэдэг бол энэ хүнсний ногооны үйлдвэрлэлд бас ихээр саадуулдаг юм байна л да. Жишээлбэл одоо
Төмсний сордууд дээр гэхэд те уг нь нөгөө нэг одоо олонд танигдчихсан ба гала ч юм уу солист сортуудаас илүү ураг зүг боломжтой сортууд байсан байна. Одоо Монгол төмс хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа те. Гэхдээ тэр нь одоо цагаан өнгөтэй байсан ч юм уу те. Тэгээ цагаан өнгөтэй байхлаа нөгөө монголчууд маань энэ хятад төмс гэж бодоод автгүй байсан ч юм уу. Дээрэс нь одоо энэ үргээр хэлний ногооны хамгийн гол хэрэглэгч болсон цайны газар хоол үйлдвэрлэгчид. Дээрэс нь энэ дэлгүүр лангууныхан болохоор том хэмжээтэй ногоо гих авах хэрэгэлцдэг. Энэ шаардлага улмаас одоо монголчууд болохоор ногоогоо сордолж чадахгүй юм тийм үү. Сордлон гэдэг чинь жоохон өвдөн өндөртэй техник хэрэгтэй юм байна л да. Ногоочд техникгүй учраас луун манжин бол том жижигээр ингээ холилдоод гарчдаг. Гэтэл нөө сордлагч байхгүй болохоор тэрэн дээр бас үнийн асуудал тутмаг байгаад байдаг тийм. Тэгэхээр энэ эрэлт тал дээр болохоор ч одоо тэр том хэмжээтэй луун хэрэгтэй гэдэл импортын луун орж ирээд шүү дээ. Тэрнээсээ Монгол луун бол байхгүй ш байгаад байгаа. Тэгэхээр Монгол ногоо төслөл ерөөсөө тухайн одоо энэ салбар төмсний ногооны салбар, төмс үндэсний ногооны салбар тулгымцсан асуудал юу вэ? Энийг шийдвэрлэх чиглэлээр байнга ажиллаж ирсэн. Саяны чиний ярьдаг бол нэг тулгымцсан асуудал мөн байсан. Яагаад гэвэл нэгдүгээр бол сорт гэдэг бол ашиглалтынхаа зориулсаар өөр байдаг. Саяны ярьлаа төмсөн дээр ихэд чинь одоо жишээлхэд зүгээр л бидний бол төмс гэдэг нэг л нэрээр ойлгож болохгүй. Жишээл одоо бид нар солист гэж сорт бодох шээ. Энэ бол элтийн бусдаа сорт. Энийг одоо 7 сар наадмын үеэр зарим газар гаргаж байна. Наадмаас хойш 7 сарын 20-25 гэхэд гаргаад зардаг. Энэ махлаг гэдэг нь бол яг тод шар биш, цайвар шаргал. Тэгэхдээ нэг эрт гарч байгаа учраас тухайн үед шинэ хэрэглээний төмс хэрэгтэй учраас энэ бол зах зээлд явчихдаг. Гала бол ерөнхийдөө бол яг цэвэр одоо тавар хэрэглээний юм уу манайхны нэг хөдөлтөж аваад өрхий хэрэглээнд хэрэгэлдэг юм л сорт. Тодчор махлаг гэдтэй амттай. Гэтэл кварта гэж нэг сорт бид нар нутагшуулсан бас. Энэ сорт болохоор амархан ботромтгай нөгөө нухсан төмсний нухшиг гэж зориулсан сорт байна. Тэгэхээр эн чинь хүмүүс өөрөө тухай одоо боловсруулах үйлдвэр юм уу эсвэл хүмүүсийн хэрэглээнд тааруулаад одоо жишээлбэл энэ нийтийн хоолны газар ресторан дээр шүү дээ. Эдгээр бол энэ квартаг амс нухшаа хийж байгаа шүү дээ. Гэтэл хамаагүй зөвхөн газ аваад хийж. Гэтэл квартаг аваа хийсэн бол чанар нь илүү амт нь илүү тийм болохоор нөгөө хэрэглэгчтэй татна шүү дээ. Ийм байдаг төмсөн дээр. Лоон дээр ихэд одоо бид нар ингээл Naval F1 гэж гибрид сорт нутагшуулсан. Энэ бол боловсруулах чиглэлийн сорт. Энэ Vitapet компанитай бид нар энэ Naval-ыг гаргахын тулд 5-6 жил судалгаа хийж шалгаруулсан. Дараа нь боловсруулсан бүтээгдэхүүн болох юм бол Vitapet компанитай 4 жил ажиллаж байж одоо энэ Naval F1 гэдэг шүүсний зориултын зуунгаар хөөгтийн тэжээл хийж эхэллээ. Нохос хийж байна. Дангаар нь усан жимстэй холим. Дээр нь цэвэр шүүсийг гаргаж байна. Өнгөрсөн жил 410 тонныг авсан. Энэ жил одоо 1000 тонны гэрээ хийнэ гэж. Ингээд ирэхээр энэ нөгөө сортын хэрэглээ гэдэг чинь энд бол зөвхөн тэр сорт л таригдана. Бидний нөгөө хэрэглэдэг шантан 24-60 чинь бол хэвийн одоо үнсний хэрэгцээнд явна шүү дээ. Чиний тэр нөгөө стандартын асуудал маш чухал. Нөгөө том жижигээр нь ялгдаггүй гэдэг асуудал ч одоо гадаад орнд бол ерөөсөө зах зээлд нийлүүлж байгаа хүмүүс бол нөгөө холимог байдаггүй. Тийм ээ том бол том, дунд бол дунд, жижиг бол жижиг байдаг. Энийг стандартаар тусгацсан байдаг. Тэгээ бид нар энэ одоо Азийн орнуудын зах зээл дээр очиж энийг хараад жишээлбэл Солонгост очиод төмсийг одоо хувцсны ягзмал шиг ингээд хэмжээгээр S гэхээр жижиг тийм ээ. Тэгээд M гэдэг medium, дунд, L том, XL гэхээр хэд томч гэдэг юм. Ингээд энэ хэмжээнүүдээ ингээд грамаар заасан энэ хооронд бол энэ ангилд орно гэдэг. Тэгээд савлсан ногоон дээр энэ нөгөө ангиллынхаа томьёог бич тамждаг юм байна. Тэгэхээр бид нар энийг энэ үндэсний ногооны бараг 10 гаруй нэр төрлийн үндэсний ногоон дээр бол бид нар энэ стандартыг шинжилсэн. Шинжлэхдээ саяны энэ хэмжээгээр нь ангилах асуудлыг оруулж ирсэн. Одоо бол энэ батлагдсан стандартуудтай болцсон гэсэн. Стандарт батлагдж дараа нь энэ чинь нөгөө сав баглаа савлгаан дээр энэ чинь хэрэгжээд эхэлнэ. Тэгэхээр энэ бол цаашдаа хэрэгжээд явах боломжтой. Төмс ярьсан дээр нэг юм товчондоо зөвлөх гэсэн. Монголчууд бол амт төмсийг Монголд тариалах боломж нь юу юм бэ гэж их сонирхож асуудаг л да. Тэгээд нэг Япон мэргэжилтэн манай талбай дээр сонирхож байсан. Тэгээд надаас Монголын аймагуудын цаг уурын том мэдээлэлийг дулааны нээлэмж нь арай л хүрэхгүй байна да гэж явчихсан. Тэгээд та бүхэн мэдээж судалсан байлгүй дээ. Тэгээд амтад хүмүүс бол sweet potato гэдэг
одоо яг энэ тармил томснос огт орж байгаа. Энэ тропикийн болон субтропикийн орнууд, халуун орнууд ургадаг байхгүй юу? Тийм учраас Монголд бол одоо ил талбайд энэ ургуулах боломжгүй ургаж авч чадахгүй. Бас л энэ судалгааны зорилгоор дархны хүрээлэн дээр бусад орны улсуудыг дээж авчраад солонгосод байсан байхаа. Авчраад хүлэмжинд тавьж үзсэн байлаа. Хүлэмжинд бол ургаж байна. Гэхдээ хүлэмжинд ургуулаад бид нар тэгээд чинь эдийн засгийн үр ашигтай байж чадахгүй шүү дээ. Тийм болохоор бол амтад төмсөл Монгол тарилах тармил биш гэж ойлгож байна. За тэгээд сорцтой холбоотой нэг зүйлийг асуух гэсэн юм. Монголд одоо 2014 онд бол 1.1 сая доллараар сонгон самс авч ирсэн байна. Тэгээд 2020 онд бол 4.7 сая доллар болсон. Одоо зах зээлийн багтаамж тэлээд ин гэсэн үгтэй. Монголд үйлдвэрлэж байгаа бүх юмнасаа гадна. Тэгэхээр сонгон дээр таарсан нутагшуулсан байсан сорт бол бид нэ алдчихсан гэдэг. Одоо бол хөвчлэн Голландоос Орос Польшоос төл сонгон авч. Мөн яг бид нар энэ сонгон дээр бол Stuttgart Riesen гэж энэ Германд гаралтай сортыг оруулж ирж судлаад нутагшуулсан. За энэ бол одоо зах зээлд бараг 90 гаруй хувь нь бол зөвхөн энэ сорт нийлүүлж байгаа. За яагаад вөхөр энэ ерөөсөө нөгөө төл сонгоны үйлдвэрлэлээс Европт бол хамгийн их одоо төл сонгоны үйлдвэрлэх сорт нь бол энэ мөн. Монголд юугаараа тохирж байгаа нөхөр арай илт болцтой. Болцсон бүрэн гүйцэж байна. Дээр нь дахиад хадгалт гайгуудаа гэхдээ ийм сорт байгаа. Гэхдээ бас дутагдaltaй тал байна. Энэ сүүлийн үед ялангуяа энэ төл сонгоны Европоос орж ирэхтэй холбоотой сонгоно бол хүзүүний ялцралыг гарч байгаа. Энэ болохоор тэр хажиг за бас хүзүүний ялцралын мөнгө зэрэг хүчингүүд эндээс болоод тариалаад гайгүй ургаж авсан ч гэсэн зоорондоо хадгалчихад эндээс одоо 30-40% ялцруулаад хаях асуудал үүсэж байгаа. Тэгэхээр бид нэр сортон дээр бас өөр судалгаа хийгээд Голландаас хэд хэдэн сортууд үзээд энэ жил бол нэг сортыг ирээдүйдээ сортоор оруулж байгаа. Гэтэ сонгон дээр их төвөгтэй юм төл сонгоныг ургуулах асуудал байдаг. Шууд үрээр нь тарьж болтгоо Монголд бол үрээр нь тарихад бол ургаж өгч чадахгүй. За үрээр нь тариад өрсөлгөө хийгээд өрсөлгөөгээр дамжуул тарьдаг. Гэхдээ энэ ч одоо бодоод үзэлтэй нэг газар тэр нь хэдэн 100,000 сая ширхэг одоо өрсөлгөө орно шүү дээ. Энэ их гар ажиллагаа хийж чаддгүй учраас болохгүй байгаа. Хашаандаа бол тарин багтаас байдаг. Тийм болохоор заавал төл сонгон гаргана. Төл сонгон гаргахын тулд энэ дотоодоо үйлдвэрлэхээр хадгалт бусад энэ ургуулах орчин ургацын хэмжээнд хамаараад өөр өөртөө өндөр гараад байгаа. Гадны одоо энэ сортоо өрсөлдөж чадахгүй байна гэсэн. Оюутан төл сонгонтой. Тийм болохоор бид нар Голланд болон Германаас энэ Stuttgart Riesen сортын төл сонгон орж ирж байгаа. Хэрэг хэмжээнд орж ирэх энэ хэмжээгээр тухайн жилийн сонгоны тариалт шийдэгдэж байна. Гэтэ одоо 21 оны байдлаар ихэд бол тэр нэг хадгалт таахгүй байгаа асуудал бол маш их байна тийм. Тэгээ хоёрдугаарт нь бас нөө жил болгоны тарилтын төлөвлөгөөг одоо хаана зангидаж хийх хэрэгтэй юм ба. Энэ жил бол сонгоны нийлүүлэлт бол нэлээд их шүү дээ. Үн бол чигэд нэг хүсэхгүй хандлагатай байгаа юм тийм. Тэгээ энэ ч одоо нодлон бас манай улс өнсөд аж ахуйн хөлтөр яамч бас тодорхой арга хэмжээ авсан шүү дээ. Нөгөө ковидын үедээ дотоодын хэрэгцээг гаргана гэдэг төл сонгоныг тендер зарлж оруулж ирсэн. Бараг тэрбум баруун төгрөгийн төл сонгоныг оруулж ирээд энийг үнийн 80% хонглоод нугаачдад өгсөн байхгүй. Тийм учраас төл сонгоны тариалт нэмэгдээд хангамж нь сайжирсан энэгээр бол доктортай байна. Одоо энэ жилийн хувьд бол одоо энэ нөхцөл байдлыг хэцүү боллоо шүү дээ. Европоос айгүй бол одоо тээвэрлэлт явах уугүй юу гэдэг асуудал. Тийм транзит тээврийн бол маш хэрэгцээтэй болж байна. Тийм болохоор тэгээд төл сонгон чиг зовлонтой байдаг. Бусад юу шиг одоо ингээд нөгөө үр шиг гэмтэлгүй хоригдлгүй орж ирэхгүй. Одоо тээвэрлэлтийн хугацаа уртсгал юм бол чиг аваад ялцрах хаягдах асуудал их гардаг байхгүй. Сонгондог оромлын за одоо яг сарамсан дээр тодруулж асуусан. Монгол улсад бол сарамсны үрийн одоо хөгжил нь нэлээд удаашралтай. Дээрээс нь бас их ойлгомжтой тодорхойгүй зүйл ихтэй байна. За нэгдүгээрт бол 1984-86 онд бол улаастай ховдын 2 сортыг Монголд баталгааж байсан. Түүнээс хойш бол сорт сөрөг. Тэгээд одоо ингээд яг Запондоо ягаастай сарамсыг харахаар ерөнхийдөө бол давж ялчихсан байж. Надад одоо Канадаас ирсэн яг ягаастай сарамсны их нь байна л да. Ихэд бол маш давж ялчихсан байж байна. Тэгээд сарамсны энэ үр хөгжүүлэг гэдэг чинь өөрөө тэр агарын болцоог үүсгэж сунтанзыг өнчин сарамс дараа нь тэрийгэ дахиж тарих гээд 3-4 жилийн хугацаатай ажил байгаа тийм.
Тэгэхээр энэ болгон ч болоо Монгол орны энэ дулааны нийлбэр нь хүрэхгүй тэгээд дээрэс нь хавар хөрс ирдэг сквиз зэрлээс шалтгаалаад Монголд хийгдэхгүй. Тэгээд дээрэс нь бид нар энэ импортоор олон төрлийн сармсыг нутагшуулах гэж их оролдлоо. Тэгээд энэ дээр та бүхэн бас нэлээд ажилласан ямар дүгнэлттэй байна? Энэ нь бид нар мөн ялгаагүй нэг тулгымцсан асуудал сармсны өргөлжүүлэг байсан. Тийм учраас бид нар сармсны өргөлжүүлэг дээр манай туслаас нэлээд анхаарч ажилласан. За ховд гэдэг бол одоо цагаан хайстай сармсны цусах сорт. Манай нутгийн сорт тийм ээ. Улиастаа болохоор улаан хайстай сорт. Тэдгээр цусах ар таригж байгаа ч гэсэн энэ бол өвөлжөхөөс хувирдaltaй сорт. Тийм учраас дээрээс хомдон зүүсгдэг. За иргэд бол одоо яг хөөхөр мэдээж хэрэг энэ олон жил давтан тариалагц өрөө шинжлэх учраас бол тэр давжаарна гэдэг чинь вирусын өвчнөд болж байна л гэсэн. Вирусын өвчин бол одоо бусад мөөгөн зэр бактери өвчин шиг ямар нэгэн химийн бодисоор ингэж эмчилж болдоггүй байхгүй. Тэгээд ургамлаас ургамлдаа дамждаг. Вирусын өвчин юу хоёр дээр нөхөр томс сармс хоёр дээр шүү дээ. Энэ хоёр ч нөгөө бигдтив хэрэгтнэр үлддэг. Үрээр биш. Болцоогаар. Тий, болцоогоор үлдсэн гэдэг чинь өөр дээрээ вирустай байсан бол дараа нь ургахтаа өөрийнхөө нөгөө болцооны бүх хумснуудыг яг бүгд вирустай гарна гэсэн үг. Тэгээ энэ дээр бид нэр Германаас бүр Элиза тесттэй онцлогоо аваад судалж үзсэн. Үнэндээ вирусны өвчл өндөр байна. Бараг 20-30% хүртэл байна. За тэгээ бид нэр энийг эрүүлжүүлэх арга нь яг хөөхөр энэ сармсны болцооноос нь зохны улсуудаас юу аваад 1 кг юм 2 кг аваад тэгээд болцоо уулнаас нэг хумс аваад нөгөө вирус имзэж байна. Вирус илэрх юм бол тэрийг төрчгөр нь хаяад вирус илрээгүй болцоо байвал бүх хумсыг ирүүл гэж үзээд тариалаад ингээд нэг хэсгээр жаахан ирүүлжүүлэх ажлыг хийсэн. Хоёр дахь нь болохоор чиний төрөний хэлдэг ер нь бол агаарын болцоо үүсгээд авахд тэнд бол вирус байдаггүй. Энэ бол одоо батлагдсан. Тийм болохоор манайхан одоо нутгийн иргэд бол үрээ шинжлэхийн тулд агаарын болцоогоо аваад тарьдаг. Агаарын болцоо аваад тарихад эхний жил бол өнчөө хумс үүсдэг. Тэр өнчөө хумсаад одоо хоёр дахь жилдээ тарьж одоо олон хумстай болцоо үүсгэж авч байгаа. Ингэж шинжилэн гэхдээ энэ бол одоо мэдээж маш их цаг хугацаа тэгээд нэг хэмжээ хязгаарлагдсан юм ийм л арга болчихсон. Тэгэхээр яг одоо манайхын сармс тарих гэдэг төсвөлийн 4-5 жил оролцсон юм л да. Тэгээ энэ жил бол би яг тодорхой хэмжээний агаарын болцоотой, тодорхой хэмжээний үнчин сармстай байж байна. Тэгэхээр яг энэ өмнө нь номон дээрээ сонсч байсан, мэргэжилтнүүдээс сонсч байсан зүйл амьдрал дээр яг яаж гарах нь гэдгийг энэ жил харах гэдэг. Гэхдээ одоо энэ дээр нэг юм яг зүйл тодруулчихсан гэсэн. Импортоор ингээд сармсны үр орж ирэхлээр ихэнх нь бол амжилтгүй болдог. 70-80%-тай. Олон 10 тоноор оруулж ирсэн ч гэсэн цөөхнөр нь оруулж ирсэн ч гэсэн. Тэгэхээр энэ дээр яг ямар зарчим үйлчлээд байна вэ? Миний ойлгож байгаагаар бол халуун дулаан бүс нутгаас ирсэн ургамал энэ хойроос өргөн бүс нутагт тасан зохицоход бол нэлээд хугацаа хэрэгтэй юм байна. Ер нь бол сармс өөрөө нэг онцлогтой. Ер нь бол тухайн одоо орон нутгийнхаа нөхцөл тасан зохицсон ийм сордууд. Тийм учраас сармсны сордуудыг олон газар харахаар тентхийн местний сорсоор бол тийм ээ. Орон нутгийн нутгийн гэсэн үг шүү дээ. Ийм байдлаар байдаг. Жишээлбэл зохны улаан хайстай энэ улиастаа сордсон шүү дээ. Энийг төвийн бүс тавьчаад тарихаар нэлээд сайн туршлагатай ногооч төрөлхтөд ургац авч чаддаггүй. Харин эхний жилээ багахан ургац авсан мөртлөө тэрийг аваад эргээгээд 2 дахь жилдээ тариа явахаар нөгөөх нь илүү гайгүй болоо. Дасан зөгчж байгаа бол энэ чинь дасан зогцох судалтай холбоотой. Бид нар энэ сармсны энэ үрийн асуудал хооцогдолтой байгааг бас анхаарч ажилласан. Одоо орондод нэг манай нэг хөгжүүлэгчийн цаанаас одоо хянгнаас оруулж ирсэн нэг сортыг 2 жил тариад бид нар нэг аймагуудаар явдаг учраас үзээд талбайд нь үзээд Монголын нөхцөлийг хаятайхан таарсан сорт байсан учраас тэрнээс 19 онд бид нар 20 тонныг оруулж ирсэн. Тэрийг бол олон газар өгөөд хүмүүс бол маш сайн ургаж авсан. Монголын нөхцөл тэр уулыг хаятайхан ургаж ирсэн. 20 онд дахиад тэрийг авах гэсэн чинь нөгөө ковид юугаад хил хаагдаад авсан авахтаа нөгөө хятад маань хөлөгтөд өөр сорт явуулсан байна. Анхны ирсэн сорт нь ямар сорт байсан? Тэр одоо бид нар хянган хил нэрлэж байгаа. Хятадас ирж байгаа сорт бас нэргүүл ирээд байгаа байхгүй. Тэгээд тэр хянган аймаг тариалдаг сорт юм байна л. Бас местний гэдэг нэртэй юм шиг. Тэгэхээр бид нар зөвхөн дорндын цаад руу хил онгоох юм бол эргэж тэр сортыг оруулж ирж одоо хүмүүсийг бас үртэй болох асуудлыг хийх бодол байгаа. Боломж бий. Тэр бол Монгол судлагдсан сорт.
За одоо хоёлаа уус уртаас дараагийн нэг жоохон үйл сэдвлөө ороод нэг баг зэрэг яриад байгаа юм. Та бүхэн Монгол ногоо төслийн 2 дугаар шатнд бол тавьсан 2 зорилт бол байгаа. Нэг нь бол энэ юг хүнсний ногооны борлуулалт маркетингийн асуудлыг шийдэх. Ер нь хошоологчдын үйл ажиллагааг нэлээд цэгцтэй болгох. Тэгээд тариаланчдын бүтээгдэхүүнийг энэ супермаркетын одоо ингэ савлцсан хаяг шошготой болох хүртэл нэлээд цогц ажил хийж. Тэгэхдээ бас яг бүх ногоочд яг энэ системд ороход бол хэцүү юм. Нөгөө талаас харахад бол ногоочдын одоо энэ хүнсний ногооны бодит өвтгийг хэрхэн тооцох вэ? Түүн дээр инфляцийн нөлөөллийг хэрхэн тооцох вэ? Намар хурааж авснаас хавар борлуулагдах хүртэл тэр бүтээгдэхүүний сул хөвтөж одоо байгаа алдагдлыг хэрхэн тооцох вэ гэдэг олон зүйл байна л да. Энэ олон зүйлийн одоо тооцооллыг гаргаагүйгээс болоод Монголын хүнсний ногоо үйлдвэрлэгчид хөгжиж чадахгүй одоо мөнхийн өрхийн хэмжээнд л байгаад байгаа юм шиг санагддаг. Тэгэхээр тэр манайх ч хоёр бүрэлдэхүүн хэсэгтэй эхнийх нь болохоор хүнсний ногооныхаа үйлдвэрлэл бүтээмжийг нэмэгдүүлэх гэдэг сорд сорилт өргөлжүүлэг тэгээд нэвтрүүлэх төвүүд гэдэг ингээд явж байгаа тийшээ технологи турших гэдэг. Хоёр дахь нь болохоор ногоочдыг энэ зах зээлийн шинэ горинд оруулъя гэсэн ийм санаатай эхэлсэн. Тэр үед гол асуудал юу шүү дээ. Ерөөсөө Монголын зах зээл гэдэг чинь ногоочд ялангуяа ойрын сумын ногоочд бол төмс ногоохоо портоор очил. Тэгээд барс дээр өгдөг. Барс дээр өглөө өөрөөр ирээл ногоочдын нөгөө чэнжүүдийн юунд шахагдал, аман шахагдал ингээл бөөний өнөр өгдөг. Заримдаа баг өөрөө өгдөгөөс доогоор өгдөг. Нийлүүлэлт их байх үед. Ийм л байсан. Тийм болохоор энийг арилгахын тулд бид нар ногоочд өөрсдөө орон нутагтаа зохион байгуулалтанд орох хэрэгтэй байна гэдэг. Бидний төслөөр гэсэн 12 сумдаа бид нар анхан шатны борлуулалтын хоршоо гэж байгуулсан юм. Энд бол хамгийн бага нэг 15-6 гишүүнтэй дээд 80 гишүүнтэй ногооч нэгтгэхэд ингээд анхан шатны хоршоодод байгуулагдсан. 16 онд. 17, 16, 17 онд. За тэгээд эдгээр маань цаашдаа за яг нөгөө суманд байгуулагдсан хоршоо гэдэг ахаал хотын зах зээл рүү ихэд анхаарал ярина шүү дээ тийм. Тэгэхээр энэ Улаанбаатарт бас нэг юм зангидс нэг юм байх хэрэгтэй гэдэг. Тэгээд бид нар энэ дундын хоршоог байгуулсан. 17 оны сүүлээр байгуулад 18 онд үйл ажиллагаа дундаас эхэлсэн. Энийг яг хөхөр бид нар нөгөө анхан шатны хоршоод маань гишүүн болоод цэвэр хөлсний шим гэж юм дундын хоршоо байгуулад энийг бид нар номингийн сүлжээд их хүртэ анх холбож өгсөн. Номингийнхэнтэй уулзалт хийгээд тэгээд эхний ээлжинд нэг номингийн 6-7 салбарт ногоо төмс ногоо нийлүүлэхээр. За ингээд эхлэхэд бол энэ хоршоо маань өөрөө одоо өөрийн гэсэн юу байхгүй тийм ээ. Зойр байхгүй, нөөцийн зойр байхгүй, түгээл тийм машин байхгүй. За ганц нэг хүнтэй юм л ихэлсэн. Тэгээд түрээсийн байдлаар ингэж ерөнхийдөө ямар байдлаар ажиллах уу гэдгээ одоо туршиж үзэж байгаа. Дараа нь гео шатууд нь бид нар төслийн дэмжлэгээр одоо бол тэр баян шин зүүн салан 600 тонны багтаамжтай нөөцийн зойртой болсон. Тэрнийхээ хажууд одоо савлаж баглах, угаал цэвэрлэх, сордлох, ангилах цэгтэй болсон. Түгээлтэй 2-3 машинтай болсон. Тэгээд номингийн одоо Улаанбаатарт байгаа бүх салбаруудад өгч байгаа. Дээр нь сансар сүлжээний дэлгүүрт өгч байгаа. Бусад төрийн худалдаа авалтад хэд хэдэн газар өгч эхэлсэн. Ингэснээрээ энэ үйл ажиллагааг одоо мөнгөн дүнгээр илэрхийлэх юм бол 18 онд бол 180 сая төгрөгийн л төмс усны ногоо борлуулж байсан бол тэгтээ хагас жил ажилласан л да. Сая 21 оны дүнгээр харахад 2.2 тэрбум төгрөгийн өмнө бүх 1800 тонн төмс усны ногоо Улаанбаатарын зах зээлийн дундын хоршоо нийлүүлсэн. Тэгэхээр энийг бид нар явахаар энэ дундын хоршоог ийм байж болох юм а гэдэг загварыг л Монгол ногоо төсөл туршиж байгаа. Энэ загвар үр дүнтэй болсон, ашигтай нь харагдсан. Одоо цаашдаа дараагийн дундын хоршоо байгуулагдах ёстой. Энд бол одоо аймаг орон нутг оролцох ёстой. Бусад энэ төслүүд оруулж энийг хийхгүй бол бид нар бол туршилтаа үр дүнтэй болгож чадсан. Энд дээр нэг хоёр тулгымцсан асуудал бол миний хувьд харагдсан. Нэгдүгээр турлаар одоо нийлүүлэгч тал ингээд маш олон дамжлагыг дамжаа те хүнсний ногоочдыг хоршооллоо дундын хоршоо болгоо тэгээд энэ чи одоо ногооны хураалтын дараах одоо дараагийн боловсруулалтыг бүтэн хийгээд дэлгүүрийн ламган дээр авчирч тавлаар одоо том дэлгүүрүүд болохоор нэгдүгээр маш их буцаалт гаргаж байгаа. Дээрээс нь тэр хүнсний ногоо зориулсан яг орчны бүрдүүлэг байж байгаа тийм. Өөрөөсөө яг орчны бүрдүүлээгүй байжгаад маш их буцаалт гаргаж байгаа. Энэ нь тэгээд өргөө зартал. Одоо 2.2 тэрбум төгрөгийн борлуулалтын цаана байгаа
одоо гологдол буцаалтын тоо бол бас нэлээд өндөр гарах байх гэж бодож байна. Тэгээ эн чинь бас нөө эргээгээл хөгжихэд саадулж байгаа. Ер нь бол дэлгүүрүүдэд тохирдгүй зүйл нэг л энэ буцаалт л байдаг. Яагаад гэхээр эдгээр өөрсдөө яг тохирсон ялангуяа манай супермаркетууд бол бусад улс орны супермаркетын төвшөнд ажиллах ёстой. Тэгэхийн тулд хөргөлтэй зангуунууд байх ёстой. Дээр нь дахиад навчт нарийн ногоо зарж байгаа газруудаа хөргөлтөөс гадна чиглүүлэгчтэй байх ёстой байхгүй. Ингэж ийж одоо 2-3 хоног дотор багтаж тэр ногоо борлогдоод дараагийн ногоогоор сэлбэгдээд явж байгаа ёстой. Гэтэл энэ нөхцөлөө хангаагүй байж ерөөсөө нийлүүлэгч талдаа одоо яг энэ дундын оршооны ногоочдод хамаг үйлчлэгийг үргэлжлэдэг байхгүй. үйлчлэгийг үйлчилж байгаа тийм. Тэгэхдээ энэ бол мэдээж хэрэг цаашдаа бол энэ тал руу анхаарах болов гэж бодож байгаа. Энэ нь бол жишээлбэл Солонгос дахин супермаркетууд бол зөвхөн хөдөө аж ахуйн зохистой дадал хэрэгжүүлсэн газраас хүмүүс ногоо авч борлуулна гэсэн ийм юутай үүрэгтэй байж байгаа. А манайд бол хамаагүй шүү дээ. Тэгээ ийм нэг асуудал байна. Гэхдээ л энэ дундын хоршоогоор дамжуулаад ногоочд борлуулсан ногоо бид нар одоо өөрсдийнх нь барс дээр өгж байгаа үн дундын хоршоогоор дамжуулаад эргэж олж байгаа орлого хоёрын тооцоод үзэхэд нэг 30 орчим хувийн ашиг илүү ногоочд очиж байгаа байхгүй. Тийм болохоор энэ бол ногоочд энэгээр энэ шугамар ингэж борлуулах сонирхол нь илүү. Яг хоо ганцхан асуудал. Барсын хэмжээд бол мөнгөө шууд өгдөг. Хоригдл буцаалт гэж өгдөггүй тийм. Нөгөө талд бол энэ одоо дундын оршоогоор дамжуулж сүлжээ дэлгүүрт борлуулахад энэ асуудал хоёулаа байгаа. Мөнгийг шууд олгохгүй борлуулж тодорхой хугацаанд дараа өгч байна. Тодорхой хэмжээний хаягдл хоригдлаас. Гэхдээ бол одоо бол буцаалт гэж одоо ногоочд өгөө болсон. Хоригдлын хувь хэмжээгээ тохироод авчдаг. Тэгээл тэр хэмжээндээ тохируулаад ангилтаа савлгаагаа хийгээд жаах өртөг нэмээд ингээл. Би Германд ийм туршлага баг сонссон юм л да, та бас мэдсэн баг. Тэрний үгээр одоо жишээлбэл яг нэг адилхан дундын хошооноос хоёр өөр дэлгүүр урдчихжээ. Нэг нь одоо ИТК арай чинэлэг хүмүүс очдог дэлгүүр, нөгөөд нь яваа ч юм уу те арай дунд түвшний хүмүүс очдог. Гэхдээ нэг газраас очсноо хоёр өөр үнэтэй борлуулагддаг. Өртөг өндөртөө борлуулагдсан борлуулалтын зөрөө эргээгээд нөгөө нэг хямдхан үнэтэй борлуулагдчаад дэлгүүрт нөгөө ногоо хямдхан байх нөхцөлийг хангаад энэ одоо балансыг тэнцвүүлж өгч идэв юм. Тэгжээж энэ том улсууд гэдэг чинь нийгмийн одоо чадах султай одоо өндөр настай хүмүүстэй хямдхан бүтээгдэхүүн хүргэх боломжийг өгдөг. Гол нь өндөр үнэтэйгээр худалдаж авч байгаа дэлгүүрт худалдаж авч байгаа нөгөө нэг нийгмийн одоо чирэгч чинэлэг хүмүүс нь болохоор тэрийг ингэж төлж байгаа гэдгээ бас мэддэг ийм ухамсартай систем байдаг юм байна л да. Иймэрхүү ерөнхийдөө зах зээлийн зохицуултыг хийх боломж болцоо юм байх ёстой зүйл энэ байх ёстой зүйл. Ягаад гэвэл ер нь бол эхний ээлжинд одоо бол өндөр одоо худалдаа авалтын чадвар өндөртэй эсвүүчин бол эхлээд органик хүнс гэж тийм ээ. За органик хүнс үйлдвэрлэл тусдаа ингэ явж байна. Органик биш байхад яг хөдөө аж ахуйн зохистой дадал нэвтрүүлсэн бүтээгдэхүүн бол супермаркетаар явуулж 60 өндөр үнээр борлогдох хэрэгтэй байхгүй тий. Тэгээ эндээс ингээ авна. За манай нөгөө нэрийн барааны гэдэг юм уу хүнсний жижиг мохлог дэлгүүрүүдээр бол энгийн ногоо явууд задгаа энгийн ногоо явж болно. Энэ нь бол арай хямд байх хэрэгтэй. Буцаалтаар ирж байгаа ногоо дотор хүртэл ерөөсөө шууд хэрэглэх боломжтой. Одоо ингээ төмсөхэд гадуураа нэг ганцхан жоохоо ингээ сүсгдсэн. Ийм л чинь ингээл буцаалт болгоод ирж байгаа. Тэр чинь хүн аваад арилгахад магадгүй нэг 2-3% илүү нэмэл хоригдол гарна ухаас тэр нэг хагархааг ингээд авахд цаана бол одоо 97-8% нь бол хүнсэн хэрэглэгдэх одоо яг зөв томсон байж л байгаа. Тэгэхээр тэрийг бол бид нэр одоо энэ дэлгүүрүүдэд арай хямд унаар тавих боломжтой. Манай энэ дундын хоршоо бас тэр нэг гэр хороолтонд нэг тийм одоо контейнер тушгилсан нэг дэлгүүр байгуулсан. Нэрийн дэлгүүртэй. Нэрийн дэлгүүр. Хямдрлын дэлгүүртэй хямдралтай тавьдаг, хямдрлын тасгатай. Буцаалтар гэсэн ногоо дахиж ялгаад үнэхээр усны хэрэгцээ байхгүй юм энэ гэж баг зэргийн тийм одоо юм байвал тэрийг одоо арай хямд унаар тавьдаг. Тийм юм байна. Гэхдээ энэ бол зөвхөн л туршилтын л явж байгаас нэг айхтар өргөн дэлгэцсэн арга хэмжээ бол биш л дээ. Тэгээд миний түрүүний асуух гэжсэн хоёр дахь гол харагдаж байгаа асуудал нь юу гэхээр ерөнхийдөө монголчуудыг хоршиж ажиллахдаа бас нэг жоохон ив зүгөө олдгоо. Одоо эхлээд хоршоо байгуулахад 10-15 шаагилдаж нэгтчихэд яг ажлын эцэст бол нэг зүтгэлдээ 2-3 л гардаг. Бүх хоршоо бол ерөнхийдөө тэр 2-3 гол хүнийхээ нуруунд дээр л явдаг гэж бол
одоо бүх орон нутагт бол хийж байгаа тийм. Гэхдээ үнэхээр чадамжсан оршинууд бол байгаа. Яг бүх хүмүүс ирдэг ажлаа хийдэг. Тэгэхээр энэ хошооны чадамжийг дээшлүүлэх гэдэг энэ жил бол засгийн газраас бас дэмжин хөрөнгө оруулалт хийн л гэж ярьж байгаа шиг байна. Гол тэр одоо тэр болохгүй байгаа зүйл Монгол хүнийтэй сэтгэл зүйн онцлогтой байгаад байна уу? Эсвэл ажлын ачаал даах чадвартай байхгүй байгаад байна уу? Эсвэл тэр хариуцлагын тогтолцоон дээр байхгүй байгаад байна уу? Ер нь хошоо яг ингэж бүрэн бүрэлдэхүүнээр одоо нэг ид анги мотор шиг ажиллахад юунд задуулаад дээ? Энэ бол нийтлэг дутагдал. Ялангуяа анхан шатны хоршоо дээр юм байгаа. Анхан шатны хоршоо дээр мэдээж ногоочд бүгд идэвхтэй оролцоод ингээ явуул энэ бас боломж байна уу бол байна. Монголчууд дээр яг нэгдэж ажиллах юм дээр бол жоохон юм дутмаг байдаг. Сэтгэл зүйн байгаа. Хоёрд нь бол хариуцлагын тогтолцоо. Мэдээж энийг арилгах юм нь хариуцлагын тогтолцоо л байхгүй юу? Энэ хоршооны гишүүн юм бол энэ үйл ажиллагаанд оролцох ёстой. Тэдний энэ хоршоо уулан тэгтээ нөгөө манай чинь энэ борлуулалтын механизм дээрс болоод алдаад байгаа. Японы хоршоод бол тийм ээ хоршоо борлуулалтын бүгдийг хариуцдаг. Тэр ногоочин миний би ногоогоо яах вэ төмсөө яах вэ гэдэг асуудал байхгүй. Хоршоо эргээд гişүүдтэй чи энэ жил бол ийм төрлийн ногоог тэдний хэмжээгээр ийм төрлийн ногоог тэдний хэмжээгээр тарина. Гэт гэрээ төвлөрөл явуулдаг байхгүй. Монголд бид нар энэ гэрээ төвлөрөл явуулах гэж оролдоод тэгтээ болж өгөхгүй байна. Бид нар энэ дундын хоршоогоо байнга шахдаг. Та нар энэ анхан шатны хоршоотойгоо гэрээ байгуул тийм ээ. Доктортой ногоо төмсийг авах юм гэрээ. Энэ дундын хоршоо ингээд гэрээ байгуулсан ажиллахаар анхан шатны хоршоод бас энэ юутай орж чадахгүй байна. Тэгэхээр ерөнхийдөө дундын хошоо жоохон санхүүгийн чадамжтай нөгөө нэг ченжүүдийг оруулахуйц бэлэн мөнгөтэй байх юм бол тийм нэг фьючер хэлтгээрээс асуудалгаа мөнгө олгох нэг явчих бол дундын хошоо тийм мөнгөний боломж бий болох нөхцөл алга. Гэхдээ нөгөө нэг санхүүгийн талаас нь хошоо ч бас санхүүгийн байгууллага байж болно шүү дээ болно. Хэрвээ энэ нөгөө 3% хүнтэй зээлийг дундын хошоонд өгчих юм бол боломж байна. Тийм ээ. Тэгээд мөнгөтэй болохоор гэрээгээ хийж чадна. Мөнгөний өгч чадна. Буцаагаад одоо тэднээс хариуцлага нэхэж чадна гэсэн. Энэ нэг зовлон нь бас нэг манай энэ үний хэлбэлцэл. Ногооч анхан шатны хошоод яа дундын хошоодыг гэрээ хийхгүй нөхөр. Эхний одоо он дуустал одоо тухайн ургацаа шинэ ургацаас тийм он дуустал нөгөө хямдхан байх үед тэд чи айлуулахаар хүмүүс ногоогоо өгөхгүй байжгаад хавар үн өсгөхөр бүгдээрээ адилхан өгөх сонирхолтой болоод нэгсэнд үнийн тогтворгүй байдал энэ нөгөө үнийн өсөлтөн дээр нөгөө ашиг талаа хараад ингэдэг тал байна. Нийлүүлэлтэд ойлгох байна тий. Уул нь бол би бол одоо эдгээр 7 одоо жил хэлсэн. Бүх энэ нөгөө нэг улирлын юмудаа аваад гаралтын үнийн дүнтэй жирэнсэн дундаж гэж байдаг шүү дээ. Жирэнсэн дундажаар гаргаад жилийн дундаж нэг үнээр авч байгаа ч гэдэг. Хямдхан үед нь бол тэрнээс илүү өн аван ногооч хүн юу яа шүү дээ. Тэгтээ хэмжээрээ зохицуулдаг шүү дээ тийм ээ. Тэгээд 800-аар авлаа гэж одоо жишээлгээд бөөний үнэ тийм. Тэр зах зээл дээр 600 байхад бол дундын хоршоонд 800-аар өгч байгаа хүн ч хаппи байх уу байна тийм ээ. За дараа нь явуулаа хавар боллоо ногоо хавардаа тэрнэ зах зээл дээр 1100 1200 болов тийм ээ. Гэхдээ тэр хүн бол жилийн нөгөө дундаж өнөр өгж байгаа шүү 800-аар өгөх ёстой. Ялгаагүй. Гэхдээ тэр өндөр үнэтэй өгж байгаа ч гэсэн тэр үед борлуулалт ногоо хэмжээний бага байхгүй. Тэгэхээр хямдхан үед нь ахиу ногоо борлуулсан хүн чинь өндөр үнэтэй үед нь бага ногоог нөгөө дундаж өнөрөө өгөхөд бол энэ хоёрын баланс чинь ингээ харахад нөгөө тэр үнэн дагаж өгснөөсөө ч илүү ашигтай байх нөхцөл гардаг. Бид нар тооцоог нь хийж үзэж байсан. Тэгэхээр ингэж өгөөсөл гэж би боддог юм дааж хэрэгжихгүй. Тэгээ ерөнхийдөө бол яг одоо энэ байлттай бүх салбарт ухаалаг технологи гэдэг зүйл, дата дүн шинжилгээ гэдэг зүйл маш хурдтай нэвчиж байна. Энийг хэрэглэх юм. Энийг хаана хэн одоо хурдан өөртөө шингээж чадсан тэрэн зах зээл дээр таван гарч ирж энэ дата мэдээллийг ойлгоогүй салбарууд бол одоо том авраг компани байсан чинь нуруу хэмжээ л та тийм. Тэгэхээр Монголын одоо үндсэн энэ 3.3 сая хүний тэр хэрэгцээ нь юу юм? Жилийн хэрэгцээ нь юу юм? Тэрний яг байршлал нь юу юм? Тэгээ нийлүүлэлтийн цикл нь юу юм гэдэг нэг хэдэн датаг удирдах явбал асуудал тэр цаана харагдаад байна. Тэр мөн ялгаагүй ингээл Солонгосын тэр Сөүл хотын гараг гэж захыг судлуулаад яамны Улаанбаатар хотын дэжин газар улсуудыг явуулаад шийдвэр гаргуулах хэмжээнд хүрсэн явуулна. Тэгээ бөөний хөдөлтааны зах гэж юун дээр Улаанбаатар хотод байгаа болохоор тэзүүн хийгдээд 10 газар өгдөөд ажил ингээд явуулж чадаагүй. Одоо эндний 14,000 тонны багтаамжтай зоорыг
Улаанбаатар руу шилжүүлэл тодорхой нэг хэсгийг энэ маягаар хийх болно. Энэ дээр тулгуурлаад тэр big data гэдэг юм бий болох хэрэгтэй. Борлуулагдсан ногооны хэмжээ үн хоёр байнга ингэж одоо 7 хоног тутам шинжлэхтэй гардаг байх юм бол энэ графикийг хүн харж дараа нь би хэдийн үед ногоогоо нийлүүлэх ёстой, хэдийн үед хадгалах ёстой гэдэг юм тийм ээ. Эсвэл энэ дундчийг хараад би тэдээр өгчөд нэг удаа энэ дундаж өнөө тооцоод ингээ өгчөд бол надад алдчихгүй юм байна гэдэг тооцоогоо гаргадаг ийм систем хийх хэрэгтэй байгаа. Тийм яг тэр одоо жишээлбэл танай байгууллага бол олон жил ингээд түнсний ногооны үнийг бол ингээд мэдээлэлд ирсэн шүү дээ. Тэр дата мэдээллүүдээр дүн шинжилгээ хийгээд бас энэ тариаланчдын чадахжуулах төр мэдээж та бүхэн олон ажил хийсэн баг. Би бол ерөөсөө маш олон ч үр дүн гарсан баг. Тэгээд дахиад цаашаа бид хэд бол тэр ногоочдыг санхүүгийн чиглэлийн, эдийн засгийн чиглэлийн бас мэдлэг мэдээлэлд болох хэрэгтэй болов уу гэж бодсон. Тэгээд танай бас үйл ажиллагааны чиглэлээр бас энэ 3-5 жилийн одоо бизнес модельийг гаргах энэ төргээд бас нэлээд зүйлсүүд байдаг юм байлээ тий. Тэгээд энэ болгонд би асуух гэдэг зүйл нь юу вэ? Яг хүнсний ногооны үйлдвэрлэл гэдэг чинь өөрөө үрхийн аж ахуй дээр тий суманд байж байгаа нэг ихэвчлэн 40-с дээш насны эгчмэд ахмад насны хүмүүсийн нуруунд дээр л оршин тогтнож байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ хүмүүсийг чадахжуулна гэдэг чинь өөрөө бас нэг цаг хугацааны хувьд, насны хувьд жоохон тийм барьер гараад байгаа юм шиг байна. Энийний залгамж халаад ер нь цааш нь яаж явах хэрэгтэй юм болоо? Тэгээ энэ гэх ёстой л да. Ер нь бол хүнсний ногооны үйлдвэрлэлийн 80% нь бол жижиг өрхийн үйлдвэрлэл, га хурдлагдаг талбайд явж байгаа байна. Гэхдээ сүүлийн үед бол энэ зах зээлийн уялдаатай холбоотой ялангуяа энэ зарим газар бол захиалгад үйлдвэрлэл эхэлж штэ. Одоо түрүүний хэлдэг шүүсний логон гэх маягаар энийг дагаад одоо услагаатай техник тоног төхөөрөмжтэй томоохон компаниуд бий болж байна. Төлөвлөсөн. Эдгээр бол энийг хийгээ яв. Гэхдээ ер нь бол өнөөдөр бол яг нөгөө зах зээлд ороод эхэлж исэн улсууд маань анхан тасанд орсон. Гэхдээ нэг л юм байх хэрэгтэй. Зүгээр жижиг өрхийн аж ахуй дээр бол асуудал арай өөр болж болно. Томоохон аж ахуй гэж бол одоо хувийн аж ахуй манай чинь эхлээд газар тариалан дээр энэ хөгжил эхлээд одоо 2 дахь үе рүүгээ л орж шүү дээ. Тийм учраас энэ нэгэнт л тэр өрхийн бизнесийн бол дараагийнхаа хүнийг бэлдэх гэсэн. Хүүхдүүдийнх нь аль нэг нь аваад явах хэрэгтэй. Өөр гадны хүнтэй тавина гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Тэгвчээж нөгөө фермерийн аж ахуй гэдэг чинь яг энэ утгаараа бий болох хэрэгтэй. Үе дамжсан хөрөнгө. Тийм Америк, Канада, за Герман, Европын орнууд бол одоо 8 дахь 9 дахь үе дээр явж байгаа үе дамжсан фермерүүд ажиллаж байна. Канада, Америк ч одоо 5-6 дахь үе дээр хурцлээ. Манайд бол одоо 2 дахь үе дээр л явж байна. Тийм учраас аль нэг хүүхдээ одоо энэ чиглэлийн мэргэжилтэй болгоод тэр нь цааш нь аваад явдаг системтэй л болох шээ. Би энэ дээр нэг юм асуусан. Одоо төрөөс бол ингэж байгаа шүү дээ. Жил болгоо улсын авраг тариалан тодруулж байгаа. Шаналны сан 3 сая төгрөг. Гэхдээ гар дээр нь 600 сая төгрөг ирээд үлдсэн юмнуудад зохион байгуулалтын зардал нэг мөнгө аяа зан гэж юм уу тийм их юм болоод очиж чинь. За нэг хүнд бол 3 сая төгрөг байгаад байна. Та бүхэн бол загвар удамж жишиг айл гэж одоо хогтхууныг энэ төсөлтөд хэрэгжүүлээ. Тэр жишиг айл загвар удамжийн чинь хүмүүс бас тухайн орон нутагт бүстэй болоод хүмүүстэй үлгэрлэнд уурайлаад тэгээ одоо зааж сургаад явж байна л да. Тэгээ би энэ дээрээс юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ хүмүүсийн ногоочтой урам зоригийг дэмжихэд бол яг хөө тэр улсын аврагч гэдэг юм энэ алдар нэр нь бол чухал баг л та. Гэхдээ энэ гадаад улсуудад очиж яг таны тэр хэлээд байгаа Германд байгаа 8-9 үед дамжчихсан одоо тэр үед дамжсан фермерүүдийг үзүүлж тэр одоо яг нэг зохистой дадлыг нэвтрүүлж гээд тэр одоо хэрэглэгч худалдаа авагчтай үнэлэгдсэн тэр системийг харуулах нь одоо илүү үр дүнтэй юм болов гэж боддог. Өөрөөр хэлэх юм бол ер нь яг Монголд энэ зүй сэтгэлээ ингээ хүнсний ногооны үйлдвэрлэлд өгчихсөн хүмүүсээ ер нь тогтвортой энэ бодлогоор гадны орнууд руу тогтмол аялуулж үзүүлж ялангуяа энэ тариалтын бус цаг үеийг бол маш их идэвхтэй тийм юм л ашигламаа санагдаад байна. Ер нь бол юм үзчихснүүд тайлдаг штэ. Тийм болохоор энэ ялангуяа ногоочдыг энэ Азийн орнууд жижиг өрхийн үйлдвэрлэлтэй Азийн орнуудаар бас тодорхой хэмжээнд үзүүлж харуулж бүтээгдэхүүн үйлдвэрлэл нь ямар байдгийг зах зээл яаж бүтээгдэхүүн нийлүүлэх гэдэг талаар бол энэ туршилт судалгаа илүүдийг явуулах их зүгээр. Гэхдээ энэ бол ганц нэг төслөөр хязгаарлах ухаар тийм ээ. Төрөөс зохион байгуулалтаар хийгээд төрийн бас байгууллагууд энэ хүмүүсээ сонгоод ингээд явуулах асуудал байвал их зүгээр байна. Урамшуул гэдэгтэй холбоотойгоор ярихад одоо бид нар энэ чинь буудаа бол нөгөө стратегийн бүтээгдэхүүн урамшуулалтаа яваад байгаа шүү дээ. Одоо нэг том асуудал яригадаад сая улсын хурлын байнгын хорон дээр ажлын хэсэг байгуулагдсан. Үндэсний
хуулийн хэрэгжилтийн талаар гэдэг. Энэ дээр би өөрөө орж ажилласан. Энэ дээр явагдсан яриа сүүлд одоо ямар ажил хэрэг болох гэж байгаа нөхөр ер нь Төмс улсын ногоо тавилж байгаа гэдэг бас урамшуул өгье гэдэг асуудал яригдсан. Гэхдээ энийг яаж өмнө нь бол ерөөсөө хэдийн хэмжээний ногоо ямар үнээр борлуулсан тодорхой биш учраас энэ урамшуулыг болохгүй байна гэдэг асуудал ярьжсэн. Одоо тэгэхээр яг хөөөр бид нэр бол баримт зохистой дадал хоёртой холбож өгье гэж байгаа. Тэгэх юм бол одоо юу гэдгийг зах зээлд нийлүүлэгдсэн баримтаар баталгаажсан Төмс улсын ногоонд тодорхой хэмжээний урамшуул аваад явал нөгөө зах зээлд нийлүүлж байгаа системийг өөрчлөгдөх. Гэтэ нэг наадамд чинь ийм юм гарна л да. Би болохоор одоо таа ч гэсэн бүхэл аймаг орон нутгад байгаа нөгөө хүнсний ногоо үйлдвэрлэгчтэй мэдж байгаа. Тэдгээр хүмүүс маань яг дийлэнх нь бол гар утасныхаа учрыг олж ядж байгаа учраас баримтын бүртгэл гэдэг бол эргээгээд тоотой эдэн ченжүүдийн тоотой эдэн нөгөө нэг дундын дамжуулан борлуулагч нар дээр л хамаагүй ашиглал очихоор бол шууд гэж харагдчих. Үгүй баримт бол тэр ногоочны тийм хэмжээний Төмс ногоог тэдэн төргөөр борлуулсан гэдгийн баталгааг нь гаргаж. Тэнд бол тэр дундын оршоо юм эсвэл борлуулалтын компани тэр ашигын төвшин бол очихгүй. Хоёрд нь яг хөхөр одоо бид тэр түрүүний 14,000 тонны зөөрийн асуудал яригдсан шүү дээ. Энэ дээр гэх юм бол Улаанбаатар хот энийг Улаанбаатар хот дахь цэцэрлэг сургуулийн хүүхдүүдийн Төмс улсын ногооны хангамжийг одоо хангадаг болгоход чиглүүлэх гэж байгаа байхгүй. Тэгээд яг ингээд ирэх үед яг хөхөр энэ дээр бол эхний ээлжинд ногоочтоос тийм ээ ялангуяа зохистой дадал нэвтрүүлсэн ногоочтоос Төмс улсны ногоог авна. Авсан ногоон дээр баримт одоо шивж өгнө гэх юм бол энэ улсууд эхэлж байгаа байхгүй. Чэнжүүд бол өнөөдөр энэ эхний ээлжинд бол баримтаар баталгаажсан ногоонд урамшуул аваад ирвэл ногоочд хаана нөхөө. Нөгөө дундын оршоо логистикийн компани тийм ээ дөбөний худалдааны зах агуулгатай одоо компаниуд энэ рүү өгөөд эхэлнэ шүү дээ. Худалдааны байгууллагууд гэдэг. Тэгэнгүүт энэ барс дээр байгаа нөхдөө чинь энэс дутхгүй гэвэл баримтын систем рүү орно. Тийм ээ компани зохион байгуулалтанд орно. Одоо өнөөдөр ерөөсөө улсад татвар төлдөггүй энэ систем чинь энэ баруун ченж систем болчиход байна шүү дээ. Тэгэхээр эдний зохион байгуулалтанд орохгүй л тийшээ ногоо очих. Энэ очиод ерөө тэдний ийм зохион байгуулалтанд орно. Ингэснээр яг энэ борлуулалтын нөгөө сүлжээ механизм чи өөрөө энэ зохистой юмд орох байхгүй. Ногоочонд очих урамшуулын хэдэн төгрөгөөс илүү борлуулалтын механизм нь өөрөө энэ одоо боловсронгуй болно гэдэг талын ач холбогдол нь улсад бол илүү гарах юм байна гэж. Яг одоо ногоочд бол ингэж ярьж байна л да. Хүнсний ногооны салбар төрөөс 3% хөнгөлөлтөй зээлэг энэ жил олон гэсэн өндөр хүлээлттэй байсан чинь тэр маань одоо ингэж байхгүй бол шийдэх гарахгүй юм шиг байна л да. Оронд нь ингэж урамшуул болгоно гэдэг. Гэхдээ боддоор тэр урамшуул нь одоо ямар байх юм бол одоо жишээлбэл нэг 10 тонн төмөс борлуулах гэхэд тэр урамшууллын хувь хэмжээ яаж ирэх юм бол? За миний сонссноор бол урамшууллын зээл хоёр хоорондоо холбоо байхгүй. Ер нь бол одоо газар тариалангийн салбарт нэг 150 тэрбум төгрөгийн 3% хувьтай зээл олгоно гэж юм байлээ. Энэний 50 тэрбумын бол одоо Төмс ногооны магадгүй бүр ногооны салбарт илүү одоо ингэж нэг квот байдлаар олгоё л гэсэн юм явагдаж байгаа. Мэдээж хэрэг банкн дээрээс очиод авах үед л асуудал үүснэ. Нөгөө барьцаа хөрөнгө төрийн гээл банкны арилжааны банкуудын шалгаар үзүүлэлт хүн суртал бол айгүй их штэ ер нь. Урамшуул бол тусдаа асуудал. Урамшуулыг бол би өөр олгоосоо гэж бодож байгаа. Ялангуяа одоо намар ингээд борлуулаад нөгөө үн үндсэн өөр өртгөөсөө доогуур өгдөг тохиолдолд бол энд нь тодорхой хэмжээний 100 төгрөгийн урамшуул нэмэгдчих юм бол нөгөө ченжид очиод 400 өгсөн хүн бол ядаж орлого одоо тэгтээ энийг баримтаар баталгаажуулна гэдэг ба шүү дээ. Тэрэндээ нэг 100 төгрөгийн нэмэгдэл авчих юм бол энэ чинь асуудал нарийн өөр болоо явчих байхгүй. Тэгээд тогтвортой үйлдвэрлэл эрхлэх нөхцөл нь бүрдэнэ. За дараагийн нэг юм асуух гэсэн. Хүлэмжийн аж ахуйн хас гардаг бүтээгдэхүүний одоо юм дутагдaltaй байдал. Монгол улсад одоо инфляцийн бас нэлээд нөлөөлж байна. Инфляцийн сагсанд. Одоо тухайлбал урд түвшээс бол яг одоо хүнсний ногооны одоо орж таталт нь маш бага. Бусад ногооны хэрэгцээд бараг таваар нь илүү төлхөө орж ирээд хойд түвшээс бол ерөнхийдөө нарийн ногоо орж ирэх хандлагатай байна л да сүүлийн 1-2 сар. Тэгэхээр одоо үүн дээр яг бодит шийдэл нь юу юм бэ? Өмнөх жилүүдэд ингээд тариалан эрхлэлтэд дэмжих сангаас маш их олон хүлэмжийг олон нийтэд тараасан. Гэхдээ ингэж байгаа жоохон цул мөнгөө
олон хэсэгт харамдуулж тараах нь зөв юм уу? Эсвэл нэг тянжэнаас нэг хэсэг бүлэг хүмүүс 50 газар бид нар танаа Монгол улсын асуудлыг шийдэд өгье гэж бүхэл цул систем санал болгож ирсэн. Тэр систем рүү одоо явах хэрэгтэй юм уу? Тэ энэ дээр хоёр асуудал байна. Үйлдвэрлэл хийх дараа нь зах зээлд энийг нөгөө яаж тасралтгүй нийлүүлэх вэ гэсэн хоёр механизм байна. За үйлдвэрлэлийн талд бол чиний хэлж байгаа юм тэр. За мэдээж хэрэг ингээд одоо сумар нутгийн болгоод хөлөмж тараагаад ингээ явснараа энэ хөлөмжийн ногооны ялангуяа нарийн ногооны асуудал юуны жилийн туршид хангах асуудлыг шийдвэрлэж чадахгүй. Ер нь асуудал нь юундаа байна вөхөр ингэж өргөс тэмэх лойл хөлөмж авсан хүн бол эхлээд одоо нэг өргөс тэмэх лойл тарьдаг шүү дээ тийм ээ. Энэ чинь яг нөгөө ургац өндөр бүтээгдэхүүний борлуулалт сайтай байдаг учраас энийг тариад байгаа. Навчит ногоо гэдэг бол өөрөө нөгөө жим багтай, медик хавдартай ургац багтай байдаг. Гэхдээ хамгийн амархан ургах, өлтөг зардал багтай бүтээгдэхүүн байхгүй. Салаад одоо бууцаа, юуцаа гэдэг энийг тарьж чадахгүй ногоо ч ингэж байхгүй. Өргөс тэмэх лойлыг бол нэлээд өндөр мэдлэг шаардаж зөв технологиор тариалж ургац авна. Тэгээ яагаад ийм хялбархан мөртлөө энийг тариалахгүй байна вэ гэхээр тарьсан ногоогоо зах зээлд нийлүүлж мөнгө олгож чаддаггүй л холбоотой. Энэ юу байна вэ гэхээр одоо зуны хөлөмжтэй улсууд бол нэг л хугацаанд ногоогоо гаргана тийм ээ. Нарлаг хөлөмжтэй нэг, өвлийнх нэг. Тэгэхээр эдгээр салангад байгаад учрна байгаад. Энэ борлуулалтын байгууллага супермаркет сүлжээ дэлгүүрүүдж бай, одоо энэ ресторануудч бай. Манайд та нар энэ нарийн ногоог нийлүүлэхдээ жилийн туршид нийлүүлж өгөөч. Харьцангуй тогтвортой өнөр нийлүүлж өгөөч л гэдэг. Тэгээ энийг ингэж хангахын тулд бид нар 10 сард энэ нөгөө асуудал үүснээ дараа бол хөлөмж аж ахуй эрхлэлтийг нэг 20 улсуудыг зөвлөж энэ талаар ярилцсан. Аргал гаргацгаа бид нар бас юугаа саналаа тавьсан. Яах вэ гэхээр ерөөсөө өвлийн хөлөмжтэй, нарлаг хөлөмжтэй, зуны нийлэх хэсэг хөлөмжтэй энэ улсууд хоорондоо нийлээд нэг юм юу болооч, бүлэг болооч, эсвэл хоршоо болооч. Тэгээд одоо 1-2 сарын энэ хүүтэнд бол өвлийн хөлөмжтэй болсон энэ навчт ногоог нийлүүлж. Тэгээд 3 сар, 4 сар хоёрт нь болохоор нарлаг хөлөмжтэй улсууд навчт ногоо нийлүүлээд 5 сараас эхлээд зуны хөлөмжний навчт ногоо бол гарах боломжтой. Энэ 5-аас 9 сар хүртэл бол зуны хөлөмжтэй нийлэх альсан хөлөмжтэй улсууд нөгөөд эргээгээд 10-11 сард нь нарлаг хөлөмжтэй улсууд хариулаад ингээд өгвөл ингээд бүтэн жилийн турш хангах боломж байгаа. Бид нар нийлж ижил хийж чадчих. Тэгээ энэ дээр нэг тохиол болох. 2-3 бас нэг шууд асуудах асуулт гарч байна л дээ. Мэдээж энэ хөдөлмөрийн зохион байгуулалт гэдэг бол маш зөв тий. Одоо Монгол улс дээр социализмын үед удаачлахыг яагаад амжилттай хэрэгжүүлээд исэн бэ гэдэг чинь ерөөсөө энэ хөдөлмөрийн нөөцөө зөв зохистой, удирдах тогтвортой ажиллах одоо нөхцөлийг хангаж өгчээсэн төлөө амжилтын үндэс нь оршууд байна л да. Гэтэл яг өнөөгийн нөхцөлд одоо жишээлбэл хөдөлмөрийн аж ахуй хэрэгжилж байгаа хүмүүсийн ийм зохион байгуулалтанд оруулах гэхлээр за манай хүмүүс зохион байгуулалтанд орлоо. Борлуулалтын нэг сүлжээнд нэгтлээч гэж бодъё тий. Тэгвэл бас асуудал гарна. Юу гэхээр импортын ногоотой Монголын одоо тэр зохистой дадлыг хэрэгжүүлсэн органик хүнсийг өрсөлдөх чадамж яагаад ч байхгүй. Тэр нь юу гэхээр бид өнөөдөр одоо нэг 5 ил бууцаа хураалаа гэж бодоход нөгөөдөр дэлгүүрийн ламган дээр очиод хүнд худалдагдахаас өмнө шалжиж чана. Ер нь бол гэтэл импортын ногоо бол одоо Монголд орж ирэх хугацаа тэгээд дэлгүүртээ борлуулах хугацаа, хөрөгч нь байх хугацаа гэдэг маш олон хоног хугацааг бол таваад байгаа учраас яг хэрэглэгчийн зан төлөв тал дээр бол энэ нэлээд боломжгүй санагдаж байна надад. Тэгэхээр үгүй харин боломжийг бий болгох хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар энийг бас логистикийн компанийн дундаа хоршоотойгоо холбож явах асуудал хийж байгаа. Нэгдүгээр борлуулалтын бол тэд нар бол ингээд та нар зохион байгуулалтанд ороод тариалдаг. Та нарын тариалсан энэ бүтээгдэхүүн чинь болохоор энэ дундын хоршоо логистикийн компаниуд дамжуулаад бид нар борлуулалтыг хийж байгаа гэдэг ийм л асуудал тавьж байгаа. Тэгэхдээ бид нар улс орны хэмжээнд томоор хийж чадахгүй шүү дээ. Төсөл гэдэг бол аливаа нэг төсөл нэг загварыг болд амьдрал болж гэнэ үгүй юу гэдгийг туршаад болж байвал цааш нь энийг дэлгэрүүлэх ажил нь төрийн юм уу бусад одоо орон нутгийн захиргааны байгууллагууд байх ёстой. Бид нар бол загвараа үзлээ болж гэн яг ийм загварыг та нар энэ одоо борлуулалтын дээр хэрэглээч л гэдэг асуудлыг санал болгоод тавина гэсэн үг. Яг би сая ингэж нэг жоохон сөрөг талаас нь асуулт асуув гэхлээр одоо сүүлийн 4-5 жилийн хугацаанд нарлаг болон өвлийн хөлөмжөнд хөрөнгө оруулахыг тодорхой бүлэг хүмүүс их уриалсан.
Тэр уриалга гаргасан хүмүүсийн хэрэгжилтэн сул байсан уу? Эсвэл дотоодын зах зээлийн маань үнэхээр бодит нөхцөл байдал тэрөө? Тэдгээр хүлэмжнүүдийн үр ашиг өнөөдөр ямар байна вэ гэдгийг бас эргэж харах хэрэгтэй. Нэг ялангуяа одоо яг энэ чинь нэг юм хөрөнгөний бэлт шиг хөрөнгө оруулаад та бүхэн би одоо хөрөнгө оруулъя 20-30 сая төгрөг өгье. Таны сайхан ургацаа оруулаад энэ супермаркетаа өгөөд нэмүү ашиг гаргалаа чи бид наанаас чи юуг авчнаа өгөөж аавна гэж бодож хүмүүс бас нэлээд хөрөнгө оруулсан шүү дээ тий. Тэгэхээр энэ процесстод бид дүн шинжилгээ хийх хэрэгтэй л байна л да. Тэгэхээр тэр дүн шинжилгээ нэгдүгürt юу вэ гэхээр өвлийн хүлэмж ажилуулах өндөр өртөг зардал нь нөгөө нэг жим даадгүй навчт ногоон дээр очихтой нэгдүгürt жоох асуудалтай байдаг шүү. Хоёрдугаар жоохон өртөг өндөр өгдөг хинх лойл маань өөрөө яг нарлаг өвлийн хүлэмжинд тэр хөрсөнд ороод тэр үндснүүд ч өөрөө бас оршин тогтнож тогтвортой ургац өгнө гэдэг нь хэцүү юм байна л да. Тэгэхээр туршлагатай олон жил 20-30 жил ажилласан агрономууд бол ерөөсөө өвлийн хүлэмжтэй болохыг сонирхдаг. Нэгдүгээр. Хоёрдугаар өвлийн хүлэмж гэдэг чинь тойроо дөрвөн улирлын тарилт явагдаж байгаа учраас тодорхой хэмжээний хортон шавжнууд бол устгах боломжгүй ингээд л олшоод л байдаг тийм. Гэх мэтлэн дагалдах асуудлууд нь нэлээд олон харагдаад байгаа юм л да. Тэгээ энэ дээр юм л дээ. Ер нь бол өвлийн хүлэмж бол өөрөө өртөг өндөртэй. Нийт гагийн одоо яг бүр нэг шилэн халаалттай орчин үеийн өвлийн хүлэмж бол 1.5-аас 1.5 сая евро гэж байгаа шүү дээ. За нарлаг хүлэмж бол гайгүй. Нарлаг хүлэмж бол зөвхөн бага урын 100-ны халаалтаа хийхэд бол нэг 150-60 сая төгрөгөнд бол 500 м квадратын нарлаг хүлэмж болж байгаа. Энийг хизээ яаж ашиглах вэ? Ямар тариалах вэ гэдэг бол маш их бодох хэрэгтэй. Бид нар өвлийн хүлэмжтэй улсуудтай ч уулзаад хэлэхэд үнэндээ бид нар 12-1 сард бол одоо хөрцөг бамдаар тарьдаг. Гэхдээ нөгөө 1 м квадратаас агуулгацынхаа одоо нэг 40-50% л авч байна. Тэгэхээр ч нөгөө өндөр үнэтэй гараа зах зээл дээр борлох хэцүү болчиход байна. Тэгэж авах уу эсвэл одоо заавал 100% тарих албагүй шүү дээ. Навчт ногоо гэдэг бол нэг 45-аас 60 хоногт болцсон гүйцэтгэдэг. Талбайныхаа яхтар эзлээд байдгүй магадгүй баг нөгөө хэмхэл олийнхаа дундуур нь игний хооронд нь тарьсан ч болох тийм л тарьмал байна. Талбай тарих. Тэгэхээр их хэмжээний бас зах зээл борлуулах таахгүй. Тэгэхээр тэр тасралтгүй ханх асуудал болохоос ургацсан биш. Өөрийнхөө тэр үндсэн тариулгынхаа ургацын хажуугаар хийчих боломжтой байхгүй. Энийг л манайхан бодох хэрэгтэй. Тэр интеркропинг гэж нэгний хооронд тарих холимог тариалт гэдэг ингээд тавцсан дээр тариалах гэж зөндөө юмнууд байна. Тэгэхээр өөрийн үндсэн тариалгынхаа хажуугаар хийчих нэгэсэндээ зай талбайгаа ашиглаад хийчих тийм л боломжтой юу. 3 давхар тавцсан хийгээд энэ дээр юунд хайрцаг дургуулаад хийчих боломж бас байна. Тэгээд тэндээс хангалттай хийгээд явах. Тэгэхээр энэ олон зөвхөн одоо бүхэлд нь солих биш. Энэ босод олон аргуудыг хэрэглэх байгаа. Тэгэхээр одоо Монгол нууцлал маань Голландоос, Германаас гэлтэй маш олон орнуудаас үр сортуудыг оруулж ирж туршиж одоо ирээдүйдээс хортол баталгаажууллаа. Сүүлийн үед бас монголчууд Японоос JICA-гаар ч юм уу, Солонгосоос KOICA-гаар ч юм уу ингээл олон орноос шинэ таримлуудыг оруулж ирж байна тий. Тэгээд энэ бас бидний одоо төгөөмөл тариалж байгаа таримлуудаас гадна арай эдийн засгийн үр ашигтай өөр шинэ таримлууд туршигдж байгаа, орж ирэх гэж нэвтрэх гэж байгаа тийм зүйлс юу байгаа вэ? За шинэ термин гэхээр би одоо бол үндсэндээ бид нар порэ сонгоно гэж ярьдаг тийм ээ. Бүдүүн ногоон сонгоно гэж одоо юуныхаа хэлээд байдаг шүү дээ. Энийг оруулж ирсэн. Энэ бол Монгол таригддаггүй байсан. Тэгээ Оросоос, Голландаас, Солонгосоос, Хятадаас ордууд оруулж ирээд үзээ. За Монголд бол энэ болох юм байна. Ер нь бол яг Азийн чиглэлийн Солонгос, Хятадын ордууд нь арай илүү урах боломжтой. Энэ чинь нөгөө үйлжүүлээд хавар сэргээж явуулдаг эсвэл одоо өсгөөгээр тариад намар орой борлуулж болдог байхгүй. Тэгээд ховор үедээ энэ чинь юм тарахаар супермаркет харахаар килограмм 4000 гаруй төгрөг байна. Ургацын хувьд бол одоо нөгөө манай ургац сонгоно гэдэг шүү дээ. Энээс бараг 2-3 дахин илүү ургац өгч потенциалтай. Тэгэхээр энийг ингээд зөв тариалах юм бол зах зээл дээр ингээд импортоор Солонгос Хятадаас зөөх биш. Дотооддоо улсууд аваад энийг зах зээлд нийлүүлэх боломжтой. Зах зээлд нийлүүлж үзэж байгаа хүмүүс жижигхэн хэмжээгээр ашигтай байна гэдгийг ол өдөр ойлгочихсон. За энийг ийм тармил байна. Энэний нэг онцлог нь болохоор нөгөө зөөр хятадчин болон гаднаа ингээл хайж чад хөлтөөгөр нь байлгаж байгаа оруулж ирээд
Тэгээд хэлчихэд явчихад болоос нөгөө ус олж гисдэггүй байхгүй их өрмөц хадгалтын онцгой нөхцөлтэй юм. Зүүнний ахиу тариад өвөл хөлдөж хадгалахад ч бас боломжтой боломжтой тийм. За энийг бид нар оруулж авч. За яг тэр лоонгийн хувьд бол бид нар нөгөө хүнсний лоонгоос гадна сая шүүсний лоон гэж орууллаа. Энэ бол одоо зах зээл дээр нэг нь боловсруулах үйлдвэрийн бүтээгдэхүүн болоод ороход бэлэн болцсон учраас цаашдаа энэ бол өргөжөд явна. Ер нь манай боловсруулах үйлдвэрүүд өөрийн технологи тохирсон шаардлагуудыг судалж хийх ёстой. Жишээлбэл хүрэн манжингийн салаад гэж байдаг тийм ээ. Хүрэн манжин дээр бид манай Word 237 гэдэг чинь юм одоо өөрийнхөө юм хэлбэртэй арилгахад машинаар арилгах боломжгүй, гараар арилгах гэдэг. Гэтэл цилиндр хэлбэрийн сортууд байдаг байхгүй. Тэр чинь бол одоо тэгэл энэ сортыг бид нар энэ жил нэг сорт одоо судалгаанд оруулж байна. Энийг боловсруулах үйлдвэрүүд аваа хэрэглэх юм бол өөрсдийнх нь нөгөө ажиллагаа хөнгөрн бүтээмжин сайжирна ингээл явж байгаа. Гэх маягаар ингээд боловсруулах үйлдвэрүүдэд бид бол тохирсон сортуудыг сонгох тэднэр танилцуулах чиглэлийн ажлууд гэсэн үлийн 2 жилд бас хийж байна. Одоо Монгол улс хүнсний ногооныхоо үр үйлдвэрлэлийг өөрөө бие дааж хийдэг болоход ямар шийдлүүд байх вэ? Тухайлбал ингэж юм л да. Зөвхөн төмсний үрийг үржүүлэхэд Монголд 20 мянган га хэрэгтэй гэсэн тооцоо байв. 20 гэж сонссон. 20 га. 20 мянга. Үгүй. Тэгэхээр энийг болохоор яг та бүхэн л мэдчихэж байгаа хэрэгтэй. Тэр би нөгөө тоог нь буруу байсан байж магадгүй. Тэгэхээр ерөнхийдөө зөвхөн төмснийхөө үрийг ингээд цааш нь доктортой үржүүлэхэд жишээлбэл ямар хэмжээний талбай хэрэгтэй. Энэ талаар нөгөө өөр хүн яриа шүү дээ. Ер нь бол манайх энэ Монгол төмс хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээндээ энэ нөгөө 7 сорт нутагшуулгаас гадна энэ өрөө аж ахуйн системийг тогтоогод өгсөн. Бид нэр энд төрийн бас байгууллага гадаар элитүр компани гэж төмсний элитүр үйлдвэрлэдэг компани байгуулсан. Аймагуудад нэг одоо 21 албан өрүүлжүүлэгч гэдэг одоо тэндээс элитүр компаниас өрөө аваад цааш нь ингээд нэг сайн чанарын өр үйлдвэрлэх юм газруудаа сонгогдсон хүмүүсээр шатгахжуулсан. Тэдний цаашаа одоо төмс тариалдаг манайд ч нэг 260 сум байдаг. Энэ суманд одоо тэр албан бус өрүүлжүүлэгчдийн өрөө хоригож өгөх юм шинжилгээний систем ингээ явахаар хийцэн байж байна. Жилдээ нэг 600 тонн элитр байгаад бол энэ систем ингээ ажиллаа явж байна. За хүнсний ногооны хувьд бол энэ чинь тогтцсон аж ахуй нэгж бол байхгүй байна. Тэгэхээр энэ улсад гол өр үйлдвэрлэл явагдахад би түрүү хэлсэн тийм ээ. Нийт хүнсний ногооны өр үйлдвэрлэлийн бараг 80% тэнд хийгддэг. Тэгэхээр бид нар тэнд яасан гэхээр эхлээд эрдэмтдийн хүрээлэн увсын салбар байсан хүрээлэн тэн дээрээ хийгдэг байжгаад хөвчлөөр задраад тэгээд тэр нөгөө ногоо баригадад ажилдаг байсан улсууд нь ингээд тусдаа нэг өөрийн талбайтай өөрийнхөө талбайг нь хүний талбайд түрээслээд ингээд 20-30 сортод тариалаад тэгээд тэрийг энд одоо нөгөө ногооны өр зардаг дэлгүүрийнх очиж хямдхан авдаг энэ дээрээ 2-3 дахин өсгөж зардаг ийм систем байсан. Яг бид нэр энэ ажлаар очиход 2009 оноос бид нартай хамтарч ажиллаж эхэлсэн. Тэр үед одоо килограмм өрийн газар дээрээс нь 6,000 аваад энэ тэгээд 20-30 мянгаар зардаг ийм систем байсан. Сүүлийн үед чинь 150 мянга шар манжин хүрэн манжин гэвэр штэ. За тэгэнгүүт бид нэр энийг зохион байгуулалтанд оруулаад тэнд байгаа нэг 40-43 одоо ногооны өрүүлжүүлэгчийг цуглуулад за манай энэ Монголын өдөр шинжилгээ баримтын холбооны салбарыг байгуулж байгаа. Бид нар таанлаа энэ өрүүлжүүлэх тийм ээ борлуулах ялангуяа борлуулах талч нэг салбар холбоотойгоо дамжуулаад гişүүдээ өгөх байдлаар дэмжлэг үзүүлье гэдэг ингээд эхлүүл зохион байгуулалтанд оруулсан. Тэгээ эхний жил бид нэр нэг 6,000 авч ирсэн өрөө шууд 12,000 авч ирсэн. Тэгээд яг гэрээ хийгээд энэгээр аван борлуулад үний нөгнө гэдэг байдлаар ингээ авсан байхгүй. Тэгээд өнжин төрийн бас болгоч өөр дээр нэг хайхтар мөнгө авах. Тэгээд ирээд борлуулахад бас бид нарт хүндрэл бэлгшэл байсан. Хэд хэдэн жил одоо бүр өрийн үлдэгдэл нөөцтэй тэднэрээс өрийг авсан мөнгөний өгсөн байж бид нар борлуулж чадахгүй. Энд 2-3 мянган килограмм өрийн нөөцтэй байж ах шиг ийм асуудал болж байгаа. Яваан дундаа энэ чинь танигдаад яваад идэх юм бэл. Одоо бол энэ систем тогтцсон. Энэ чинь чанар байхгүй тий. Чанар тэгээд одоо үний доктортой асуудал байсан. Тэгээд жил болгоо ингээд дараа нь 12,000 дуудгаас нь 15 болгоод 18 болгоод 20 болгоод одоо бол бид нэр шар манжингийнх нь өөрийг юуг бол 30,000 тавьж. Тэгээд цааш нь одоо нэг 40-50 мянгад бид нэр одоо ногоочдод борлуулж авах ч гэдэг өөртөө зардлаа нэмээд. Тэгээ ийм байдлаар ингээд
энэ үрээ аж ахуйн системийг нэг төрийн бас байгуулгал одоо дэргэдээ барьж явна л гэсэн. Бид нар энэ төрийн бас байгууллагынхаа дэргэд нөгөө Монгол ногоо төслийг хэрэгжиж явах үед хүнсний ногооны үрийн нууц сан гэж байгуулсан. Эндээ бид нар нөгөө үрийг авдаг, эндээсээ борлуулалт хийдэг байхгүй. Дээр нь нөгөө судалгааны явц гарсан нөгөө гибрид сортууд байна шүү дээ. Байцааны нөгөө харикэн, нэг нуулгын наваал гэх ингээд энэ үйлдвэрлэлд нэвтэж байгаа сортуудынхаа үрийг ногоостой захиалга аваад 50% урьдчилгаа мөнгө аваад тэгээд тэрийг нөгөө Голландын Германы компаниудаас үрээ аваад нааш нэрээд борлуулалтаа үлдгэл 50% авах байдлаар ингээд нэгэсэндээ одоо бол үндсэндээ хүнсний ногооны үрээ аж ахуй үр борлуулалтын бооны борлуулалтын механизм бол манайхаар дамжиж хийж байна. Мэдээж яг жижиглэнгийн дэлгүүрүүд байгаа. Бид нэр зарим нь одоо үндсэн энэ дотоодоо үйлдвэрлэдэг ногоог бол энэ бүх жижиглэнгийн дэлгүүрээс манайхаас аваад дээр нь тодорхой хэмжээний ашиг нэмээ зардаг. Гаднаас бол мэдээж өөрсдөө янз бүрийн өрнүүд пакеттэй жижиг өрнүүд л авч байна. Тэгэхээр нэг гаднаас пакеттэй өрнүүд оруулж ирэхэд ямар нэгэн харь урам бол харь зүйл тархах эрсдлийг ер нь яаж үнэлдэг юм бэ? Тэгээ тэр пакеттэй жижиг үр бол ерөнхийдөө нэг өрхийн аж ахуй тархилагдаг учраас эндээ за Европын орнууд ч гэсэн хоорондоо нэг айхтар хязгаар байдаг юм байна. Үйлдвэрлэлд одоо их хэмжээгээр одоо 1 2 га 5 10 гагаар нь тарих энэ таринзуудын үрийн чанар дээр л маш их анхаарал тавьдаг. Энэ дээр болохоор одоо тэр жишээл Голландын Bayer гэдэг компани ч энэ дэлхийн улс орнуудад өөрөө үйлдвэрлүүлчихэд өөр дээр аваачаад яг би үйлдвэр дээр нь очиж үзчихсэн. Тэнд лабораторийн бүрэн хяналтын доор бүх шинжилгээг хийгээд тэгээд бүх эрүүл 100% соёлох чадвартай гэсэн үед нь тэрийг одоо ариутгаад тэгээд савлаад ингээд зардаг. Тэгэхээр яг нэг олон улс төлөөлшүүлсэн баталгаатай брэндүүдийн үрийг авах нь чухал байдаг. Тэрнээс биш одоо ингээд ямар нэгэн орны ямар нэгэн хаяг шашин тодорхойгүй бол эрсдэлтэй явах нь дээ. Хоёрт нь эхлээ соортой харах хэрэгтэй. Одоо бид нар бол одоо энэ үндсэн гол таринзууд дээр бол бид нар нутгсан ирээдүйдээс ортой болчихлоо шүү дээ. Энийг эхний ээлжинд дүүрэн байвал эднэрээсээ тариалах хэрэгтэй. За байхгүй бол дараагийнхаа сортыг сонгох. Гэхдээ пакетын өрнүүдийг хөвчлэн нэг ямар боловсрох хугацаанд ямар юм тийм ээ ургацын потенциал нь ямар гэдгийг ойлголт нь юунууд нь байдаггүй учраас заримдаа тарьсан сорт нь Монголын нөхцөл болцсонгүй үзэхгүй. Эндээсээ бол ургац алдахаас бол бас гардаг. Тийм учраас сортын сонголт маш чухал. Би бас нэг энэ яг ногооны хүнсний ногооны сэдвээс үйл ажиллагааг хазаагаад нэг юм асуух гэсэн. Үйл үйлдвэрлэлтэй холбоотой зүйлэлж байгаа учраас монголчууд ингэдэг энийг ялан худалдаа авахч нар ингээд сонгон авах гэхлээр зэрлэг сонгон авах гэдэг. Хуулийн зэрлэг сонгийн юм тий. Үнэтэй байсан ч хамаагүй авах сонирхолтой байдаг. Гэхдээ эн чинь байгаль дээр яг ямар процесс явж байгаа юм. Бид нар хуулийн зэрлэг сонгоныг ч юм уу тий одоо тийм гişүүгнийг ч юм уу ингээд түүж авч хэрэглээд байгаа цаана буцаад байгальдаа өссөн одоо үр төлөө үлдэх боломжинд нь хийх нөлөөлт юм болоо. Тэг мэдээж штэ. Зарим газар бол одоо тийм арилжааны зорилгоор аваад явуулдаг сонгон зураг хавьяач. Ер нь бол байгалийн зэрлэг сонгон нь бол гамтал илүү. Одоо нэг хоолнд бид нар тармил сортын одоо сонгон хэрэглэе гэж бодъё л да. Нэг бүтэн сонгон хэрэглэдэг байсан бол одоо юуны зэрлэг сонгоны явуулныг талын хэрэглэхэд ижил хэмжээний амтыг л хоолнд оруулна л гэсэн. Тэгэхээр нэг монголчууд яг хүнсний ногоо тариалахыг бол бас их хүнд ажил гэж бодоод ялангуяа орон нутагт байгаа ногоо тарихаас илүү байгалийн нөөцийг түүж борлуулж тэрүүгээр амжираа залгах хандлага бас аягүй харагдаад байдаг. Энэ чинь нэг талтай бэлэнчлэг гэх юм уу нөгөө талтай болохоор зардал гаргаагүй шүү дээ. Тэн зөвхөн түүхэл зардал гарна нөхөөс ямар ургуулах алчлах хог ургамалтай тэмцэх гэдэг одоо тармын сонгонтой харьцуулахад өчнөө зардал гарна шүү дээ. Ийм зардал гардаггүй учраас л шууд бэлэн орлого болох бүтээгдэхүүнийг л байгуулаас авч байна. За тэгэхээр таны ингээд цаг гаргаж бид нарт бас Монгол ногооны одоо өнөөгийн нөхцөл байдлын талаар мэдээлэл өгсөнд баярлалаа. Тэгээд миний одоо асуугаагүй танд одоо ярих чухал хэрэгцээтэй байгаа үлдсэн сэдв юу байна вэ? Тийм зүйл байна уу? За айхтар үлдсэн гэхээсээ илүү одоо хаврын тариалт болох гэж байгаа ногоочд одоо яг хаврын ажил одоо энэ 3 сарын 1-нд эхэлчихэж байгаа. Одоо ингээд үргэлжлэлийн ажил эхэлж байна. Би одоо ажиллаар явах гэж байгаа ч ерөөсөө энэ гол ажиллаар бид нар энэ төслийнхээ өрөөнд нэг шинэ технологи хэрэгжүүлж байгаа. Хүлэмжнээс эртний ногоо гаргаж байгаа. Эртний байцаа гаргах.
Ингээд бидний энэ технологиор хийхэд 6 сарын 15-аас 20 гэхэд хөлөмжнөөс элтийн байцаагаар. Энэ элтийн байцаагаа авчихад дараа нөгөө өргөс тэмдэглэл ойлоо ингээд хараалаад явна. Тэгээд энэ технологиг бид нэр хэрэгжүүлснээр нөгөө зуны хөлөмж гэдэг байгаа шүү дээ. Жилд ганцхан удаа оргоц авдаг бол эндээс 2-3 дахин оргоц авах. Ингээд орлогоо нэмэгдүүлэхийн чиглэлийг хэлээд ногоочдод гол технологийн үр дүн болгож өгч байгаа. Ерөнхийдөө яг туршлагатай агрономууд бол жил төгний хөлөмжнөөс 3-4 ургац авахыг л одоо технологийн карт гаргадаг шүү дээ. Тэгээд одоо шар манжин, одоо навчт ногоонууд, редис, ногоон сонгон гэл одоо энэ нэг сэлгэн дараалтыг бол янз бүрээр зохион байгуулдаг. Та бүхэн бол байцаа эн чинь бас нэлээд шинэ туршлага болж байгаа юм байна. Тэгээд ногоочдод хандаж хэлгээд бол ерөөсөө аль ч тармил дээр сортын сонголт өгч чухал шүү. Сортой зөв сонгосон байхад гаагийч ургацвал тэгээд ижил технологиор тариалахад л 2-3 дахин нэмэгдэх боломж байдгийн шүү гэж байна. Тийм одоо их талбайд тавьснасаа илүү бага талбайд өндөр үржих. Тэр энэ нөгөө шинэ сортуудынхаа ганц нэг одоо рекорд ургацуудыг энд хэлээ л дээ. Нөгөө сонирхол татах гэж тий. Манай тэр Stuttgart Riesen гэдэг сонгоны төл аваад тарьсан одоо сэлэнгийн нэг ногооч 3 гагаас 90 тонн авч байгаа. Гагаас 30 тонн гэсэн үг тийм ээ. Манай байцааны Hurricane F1 сортыг тарьсан одоо Орхон аймгийн жаргалсан цомын ногооч, улсын аварга ногооч байдаг. Тэр болохоор гаагаас 90 тонн 900 центнер авсан. Хуучин манай нэг аваргуудын ургацтай тэнцэх хэмжээний ургац авч байгаа жишээтэй. 3 гагаас 250 тонн авч байгаа. За энэ нөгөө шүүсний ловон гэдээс навал явна гэдэг. Энэний сүүлийн 2 жилийн ургац гэхэд гаагаас 460-аас 520 центнер гэж. Өнөөдөр манай ловонгийн улсын дундаж ургац бол нэг 150-60 центнер. Гэт ийм сортуудыг аваад харихад өрн үнэтэй ч гэсэн нэмэгдэл ургацаараа энэ ашгаа нэмжих боломжтой учраас одоо энэ элит сортуудаас бас үнэтэй байна гэлгүйгээр аваад харих юм бол эдийн засгийн хувьд ашигтай орлогоч нэмэгдэн шүү гэдгийг бас надад хэлмээр. За тэгээд анхаарал тавьж бидний ярилцлагыг хүлээн авч үзсэн та бүхэнд баярлалаа. Мөн хүнсний ногооны үйлдвэрлэлтэй холбоотой асууж тодорхойлж өөрсдөө чадварчуулагч чиглэлээр сонирхож байгаа хүмүүс бол мэдээж Монгол ногоо төслийн хамт олон тандаад энэ олон улсад хүлээн зөвшөөрсөн баталгаажсан өрнүүдийг нэг ялангуяа энэ Монгол улстай тариалагдж үржүүлэгдэж байгаа олон жил одоо баталгаатай болсон тийм өрнүүдийг одоо авч тайлж одоо өөрсдийнхөө одоо бизнес одоо нэмэлт орлого болох боломжтой юм байна. Дээрээс нь хошооны загварууд дээрээс нь хошоогоор дамжуулаад бүтээгдэхүүнээр эцсийн зах зээлд хүргэх гээд маш олон зүйлсийг бол Монгол ногоо төслийн хамт олон хийсэн байдаг. Та бүхэн бас өмнө нь судалж сонирхож байгааг бол сонирхож судлаарай гэж санал болгож хэлэх байна. Та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа.